байгаа дугаараа түүнийг хүндлээ. Бидний нулимс, бидний залбирал, бидний үгс, бидний тунхаглал,
Халлелуя. Тийм ээ аваа. Ярихгүй юм бол юу ч гарч ирэхгүй. Харин бид нар ярьсан юмс ажиллаж эхэлсэн билээ аваа. Танд баярлалаа. Өнөөгдөө хотын сүм бүхлээрээ танд бүхэл алтар ба магтаалын хүндллийг, бүхэл эрх мэдлийн хүчийг танд өргөж байна. Бүхэл цаг хугацаа үрд таних, бүхэл хаанчлал таних, бүхэл хаадуу таних бөгөөд таны сүм бол зөвхөн таних юм аа. Амен. Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен, амен. Халлелуя. Халлелуя. Гайхалтай. Өмөрө төр суудцгаая. Одго ч нэг бичлэг үзчих үү? Тэг бэлэн болчоор нь хилчгдэх үү? За гайхалтай. Гайхалтай цаг үе харин сансыг батгад тун хурдан ирлээ те. Ой. Бид нар ч одоо ямар ч их дүлв, ямар ч их жирэмсэн явв бурхан минь. Бас нэг ийм цаг ирдэм байх тийм үү? Та нар сая UB Pass сууж байхдаа баярлж гээсэн үү? Бид нар ганцаараа биш юм байна штэ. Бидэнтэй адилхан боддог, бидэнтэй адилхан сэтгдэг, бидэнд өгсөн үгшиг үгсүүдийг ярьдаг хүмүүс байдгийн байна. Ашгүй нэг юм нэг том заалан цоглуулад хиллээ байна. Тэр нь заавал бид нар байх алгүй байхгүй юу? Тэр нь заавал би байх гал би намлан би заавал над дээр иргэх алавгүй. Харин өчигдөр бүх чуулган хотын сүм бол гаж урсгал биш гэдгийг харсан. Бидний ярьдаг бүхэн тэнд үг үгээрээ яригцэн заа юу. Тэнд яригцэн бүхэн заа юу. Бүр үг үгээрээ бүр сүнстэйгээ шууд дамжуулагдсан. Харин энэ үйл явдлаас 10 хоногийн өмнө бидэнд иш үзүүлгийн үгс ирсэн юм а. Энэ иш үзүүлгийн үгс саяын 3 хоног тэнд ярьсан бүхнийг үг үсэг цэг таслалтай нь баталж өгсөн. Хүш бидний баяр хөөр юу юм бэ? Бид нар түүнтэй хамт алхаж байгаагаа мэдгэх шиг сайхан юм аа байна. Тийм байна шүү дээ. Бид нар буруу байгаагүй юм байна. Бид нар чинь өөр юм яриагүй юм байна. Бид нар чинь дэмэрээгүй юм байна. Харин бидний бодож сэтгэж байсан, бидний залбирж байсан бүхийг тунх гэлж байсан тэр бүх зүйл бүгдээрээ ирсэн ба. Тэр бисе юу би паст очиж сонсож байхдаа тэрний баталгааг л ирэлхийлж байла. Шин юм мэдэх гэж очиагүй. Харин баталгаа. Бид нар хаана явж байгаагаа мэдэх баталгаа. Мэдээж эцгүүд бидэнд өгсөн. Бид нар эцгүүдээсээ айдгүй итгэдэг учраас тэднийг дагдаг. Тэгвэл яг адилхан сүнстэй хүмүүс тэнд бас байна. Тэгээ цаг иржээ. Үнэхээр цаг ирж. Миний хувьд бол баг л энд нэг хүн зогсоод гитар тоглох нь баг боломжгүй санагдаж байсан үе би. Гэтэл өнөөдөр тоглож эрдэнэ мэн би тоглоно гэсэн. Бас гитар тоглоно гэсэн. Одоо дуулдаг хүн хэрэгтэй байна. Надад дуучин биш зүгээр дуулах зүрх сэтгэлтэй хүн хэрэгтэй байна. Дуулаач хали гараач. Дэм өгөөч. Одоо тэр өчгөр дээр биш төрөж үзээ тэр болгоо хэлсэн ш. Би л бурхан байсан бол энэ таван эрэгтэн гэж тастаа ичихсэн гэж. Тэгэхээр хүн болгон хувь нэмрээ оруулах цаг ирсэн. Тэр цаг бол холгүй. Тэр бүр ирчээд байна. Тэгээ бид нар өнөөдөр энэ иш үзүүлгийн үгсийг ярилцсангаа тунхаглах болно. Өөрсдийнхөө амьдрал дээр тунхаглах болно. Бид нар энэ иш үзүүлгийн үгсүүдийг тарааж өгнө. Гэхдээ хамгийн эхлээд цөмөрөө энэ дотор жоохон ярилцах хэрэгтэй байгаа. Юуны төлөө сүмд номлогч, авралын зарч, багш, иш үзүүлэгч Илч за илччих уу гэн хамгийн түрүүнд байдаг иш үзүүлэгч аярч. Таван үйлчлэлийг өгсөн бэ. Ариун хүмүүсийг үйлчлэлтэнд зориулаад бэлтгэхийн тулд юм. Тэгм учраас би багшийнхаа ажлыг хийх ёстой. Тэгжээш та нарыг бэлтэх ёстой. Харин бид нар энийг зүгээр шууд барьж аваад бид нар тунхаглана. 3 хоног энийг хангалттай нотолж өглөө. Би тэр энэ конференц чи хийж эхэллээ. Дөрөлт өдрийн орой эхэлсэн шүү дээ. Дөрөлтөд тавтай хагсаа. Дөрөлт өдрийн өглөө би босоод хувийн залбирал хийж ялла. Заримдаа ариун сүнс хилдэг сувтад чимээгүй дуугаа бай гэж. Хилдэг ч юм уу мэдрүүлдэг ч юм уу. Зүгээр л би дуугаа байх хэрэгтэй байна гэдгийг мэдэрдэг. Тэгээ би дуугаа байс, дуугаа ос. За за дуугаа ол. Бурхан миний ярьж байгаа зүйлийн талаар ярихыг хүсэхгүй байна. Харин тэр юуны тухай ярьсан бэ гэхээр
Би өөрийнхөө чуулганыг нэгтгэх болно. Би эв нэгдэл гэж юу ядгийг би сүмд өөрийнхөө сүмд үзүүлэх болно. Би энийг хүн хүнийхээ хүчээр чадвараар хийхгүй харин миний сүнсээр хийх болно. Миний хүүгийн цусаар би бүгдийг гагнах болно. Та нар цусаар юм гагнахад бүх үеийг мэдхүү. Би мэдэн би харсан. Би гагнааг үлдэ. Гэхдээ манай бид нар баруун аймагт явж байхад тэр нөгөө Оросын 66 гээд байлдааны машин байдаг штэ. Тэр машины нэг дугуй нь хаданд хагарцсан байхгүй юу? Хад мөргөд уусад ч илүү ханч. А биш бенз. Гүү дугуйг нь яг нөгөө цусаар а бензин уучлаар яг үнэ. Дугуй хагардаг чинь өөр юмар боосон. Яг үнэ. Дугуй хагарсан. Гэтэ би миний ярих гээд байгаа цус нь болохоор бензиний банктай холбоотой. Айгуу том банктай шүү дээ гадна талдаа. Том машин учраас. Тэгээд нэг юм хадтай коридор шиг тийм хавцлаар явжгаад тэр их ингээд хагалцсан байхгүй юу? Тэгээ одоо яах вэ тэр их чинь? Хээр хөдөө. Тэгсэн чинь малын дөнгөж алсан малын махаар шууд гагнж болно гэсэн байхгүй. Тэгээд нэг хонь гаргаал тэгээд тэр махаар нь тэрийг гагнцсан. Дараад нь тэр гагнаасыг ерөөсөд зарахтаач бид нэр авах гад дийлээгүй. Ингээ үрдийн гагнаас болгоогч. Тэгэхэр цус бол тэгж гагнадаг юм бэ нэлээ үнэхээрээ. Тэр шиг бурхан юу гэж хэлсэн мэхэр би энэ эв нэгдлийг өөрийнхөө хүүгийн цусаар гагнах болно гэж хэлсэн. Амен. Оройн бид нэг конференцт очисон эхний өдөр нээлтэнд. Тэгээд яг бурхан үнэхээр сүнсээр ажиллаа хийж байгаа юм байна гэдгийг харж ихэссэн. Монголд үнэндээ бол үнэхээр жинхэнэ утгаараа түүний оршихуйг тээж ирдэг Тэнгэр элчийн үйлчлэлийг хийх Тэнгэр элчийн үйлчлэл хийгдэх байлоо их удаж байгаа ш. Манай сүмдэр бол ирдэг аауд маань, эцгүүд ирдэг, эцэг маань ирдэг. Гэтэ Монгол чуулган даяар. Тэгээ би бодож исэн байхгүй. Яаж бурхан сүнсээрээ ингээл бүх чуулганы нэгдүүлт юм бол та. Бүх гэдэгт дандаа түүний нэрээр дуудагдсан чуулганууд орж байгаа штэ. Түүнээс ш бүх гэсэн бас биш. Тэн донд чинь хүн зүгээр компани шиг байгуулсан ч юм байгаа. Түүний нэрээр дуудагдсан. Тэгэхээр бүх юм янзтай явагдаж байна. Тэгээ бид нар Jonathan Davis бидэнд ирсэн энэ залуучуудын конференц болохын яг өмнөхөн бидэн дээр ирсэн юм иш үзүүлэг байгаа. Тэгээ энэ нэг яаралтай удахгүй болох гэж байгаа учраас 3 нүүр 3.5 3 нүүр талтай юм иш үзүүлгийн үгсийг өнөөдөр бид нар ярилцах гэж байна. Санаа зовхон байхгүй танд энийг хэвлж өгнө. Тэгээ бид нар 10 сарын эхээр хотоос гарч яваад энийг өөрсдийнхөө амьдрал дээр ариун сүнсээр тамгалж өгөөч гэж гуйна. Бид нарт Jonathan David илчлэлт авжээ. Бид нарт дамжуулч. Харин одоо бид нар дамжуулсан юмнасаа илчлэлт авах хэрэгтэй байхгүй юу? Ойлгож байна уу? Сая шууд мэдлэг, шууд бус мэдлэгийн тухай би уншицгээлээ л да. Одоо нөгөө би илчлэл би надад илчилж өгсөн зүйлийг би туяад ярья. Энэ бол туяад миний ярьж өгсөн илчлэлт болохоос биш. Туяагийн хувьд бол зүгээр мэдээлэл байхгүй юу? Харин хэрэ энэ дотор зогсоод залбирх юм бол бурхан өшөө илүү зүйлсүүдийг илчилж өгснөөр одоо яах вэ туяа сувдаад зөв илчлэлт ирсэн бурханаас ирсэн юм байна яагаад гэвэл бурхан надад энийгээ бас илчлэн харуулна гэж хэлсэн. Яг ийм амьд илчлэлтүүд дээр сүм баригдана гэсэн. Есүс өөрөө тэгж хэлсэн шүү дээ. Яг ийм амьд илчлэлт дээр би сүмэ барина. Бүх энд сууж байгаа хүн бүр ярьж байгаа зүйлсээс илчлэлт авах бүрэн боломжтой. Ийм л учраас бидэн түүний оршихуй хэрэгтэй байдаг. Бүгд илчлэлт авах юм бол таны таа байж тээ таны хинч ятгах шаардлагагүй та ерөөсөө л яг л энэ чинь бүр зүрхэнд чинь мэдрэгчээд байгаа хөөхгүй. Би бол цаг ирцэн гэдэгт үнэхээр итгэлтэй байна. Цаг ирчихжээ. Энэ иш үзүүлгийн одоо нэр нөхөө толгой нөхөө юу вэ гэхээр энэ цаг үе зориулаад бурхан бидэнд Тэнгэрлэг сувг буюу хоолойг нээн өгч байна. Бурханаар явагдаж өгөгдөж байгаа энэ цаг үеийг үл ошоон хажуугаараа өнгөрүүлэхгүй байцгаая. Бидэнд бэлдсэн бүхэн лөө орцгоё гэж. За. Би өөрөө одоо мэдхгүй би хүнд заадаг болоод ч тэрөө би өөрөө өөртөө заадаг. Өөрөө л би ариун сүнс надад зааж өгдөг.
Би үнэхээр үг болгон дээр үнэхээр анхаарахыг хүсдэг. Алдчихвээ би хамаг амийг нь алдчихвээ гэж айдаг учраас. Өнөөдөр энэ цагт гэж. Тэгэхээр яг өнөөдөр энэ цагт бидний амьдарч байгаа энэ цагт. Энэ цагт энэ цаг нь ямар байх нь хамаагүй. Дэлхийн хувьд ямар байх нь хамаагүй байхгүй юу? Цэцгэлж байсан үечэж болно, өнөөдөр дампуурж байсан үеч байж болно. Өнөөдөр бүхэн дампуурж байна, бүхэн хаагдж байна, зогсож байна. Өнөөдөр бид нар ухралт хийж байна гэж үзэж байгаа нийгэмд, тийм биз? Сонголын дараа бүх юм ухарж байна гэж үзэж байгаа. Бүх давшиж явсан төслүүд бүгд зогссон. Одоо бүх юм ухрах нэ гэдэг айц бидний дотор орж ирэхийг оролдож бидний хаалга, үү, тарих, толгой, зүрх сэтгэл, итгэл, үнэмшил бүгд нь л мань балтж байна. Ухарлаа штэ. Бурхан чаав. Ухарлаа, ухарлаа штэ. Харин бид нар үгүй. Харин ч урагшлах болно өөй. Бүр хашаанаас гарсан туугал мэд хариалдах болно бид нар өөй. Хим мэдхийн бэ? Ийм цаг үе чухам түүний чуулган тэгж хариаж гарч ирнэ гэж хин тооцоолсон. Хин ч тооцоолоогүй байхгүй юу? Харин бүх тооцоо эзэнд байдаг. Бүх тооцоо бидний эцэгт байдаг. Амен. Тэм учраас бурхан энэ цаг үед зориулаад би нэгэн порталыг нээж байна гэж байна. За би портал гэдэг үгийг харсан л да. Англи хэлний дэлгэрэнгүй юунаас толгочгоос харсан баг. Тэр портал гэдэг үг болохоор ерөнхийдөө тэнд хоёр утгатайгаар бичигдсэн байлээ. Веб стрим дэлгэрэнгүй толгойг би харсан байгаа шүү. Та нар ч гэсэн очиж хараарай. Англиар энийг heavenly portal гэж байгаа байхгүй юу? Мөнхийн улсаас ирэх портал гэж. За, нэгдүгээр утга нь болохоор хаалга. Үүд. Гэхдээ хаалга хаалгада одоо англиар ч хаалгыг door гэдэг шүү дээ. Тэр хаалгыг бид нар тэгж дуудаг. Бүр gate, бүр аяа маш том хаалга. Одоо нөгөө манай нөгөө цагаан хаалга малг гэдэг шиг тийм нэлээд том хэмжээний хаалга багхгүй юу эн чинь. Хаалга нэгдэх нь нээлттэй орц, нээлттэй үүд. Хоёр дахь утга нь болохоор зэрэг ямарваа нэгэн зүйлийг чөлөөдөө тээвэрлэн зөөв зөөдөх хэрэгсэл сал усан онгоц одоо юу ядгийн ачааны машин ч ядгийн одоо төсөөлөд бодох юм бол аль ч утга нь байсан биднэрт зохиж байгаа юм. Учир нь тэр нээлээ юмс чөлөөтэй зөөвөрлөгдөж орж ирэх нэ. Одоо энийг л бид нар алдаж болохгүй. Бид нар мэдхгүй байхгүй юу? Аа яг тэ тэгжээтэл магадгүй 20 жилийн дараа намайг бүгд сүнсээр өссөний дараа нээгдэх чинь билүү. Тийм учраас та өнөөдөр энэ сууж байгаа нь айгүй чухал. Тийм л учраас та энэ сууж байгаа байхгүй юу? Монголчууд бид нар чинь тэгдэг гэсте одоо сая E-март нээгдэхэд юу боллоо тамина? Аа алаан болсон шүү дээ. За тэг яг ингэж Jonathan Dead энд юу гэж хэлсэн бэхэр? Та нар хүчтэй юм бол хүчээрээ түрмгийлэн аваач гэсэн байгаа шүү. Бүр E-март дээр алалцдагаасаа илүү хүч. E-март яг байжлээ шүү дээ. Агийг нөхөр хэлсэн гэж бодохгүй энэ дэлгүр чинь нүүчгүй эцтэй гэж. Нүүхгүй шүү дээ энэ чинь. Харин бурхан өөрийнхөө яг энэ цаг үе зориулаад юмыг нээж байгаа нь дандаа ийм байна гэсэн үг биш. Хизээ хаагдахыг хэн ч хэлж мэдэхгүй. Тийм учраас бид нар ямар ч хоёрдмал бодол тэнцээ тоо калькулятор дээр юм бодохгүйгээр зүгээр үсрээл ордог газар аахгүй юу? Тийм учраас яг энэ цаг үед тэр бидэнд хандаад Тэнгэрлэг тэр том үүд хаалгыг нээж өгч байна. Энэ үнэхээр гайхамшигтай. За энэ үүд хаалга нээжээ. Тэгээ юу болох юм бэ гэж? Урд жилүүдэд яригдж байсан зүйлсүүд энэ зөндөө байгаа. Гэхдээ яагаад өнөөдөр дахиж яригдж байгаа юм? Цаг нь ирчээд байгаа учраас. Одоо яг хаалга нээгдэх гээд байна шүү. Та нар нэг тийм догдоллыг мэдэрч байгаа юм. Яг одоо нэг онгоцны буудлын дээр чинь те бид нар ингээд хүлээгээл сууж идэх эхлээл бординг болоо. Тэгэл ачаа мачаагаа өгөөл ачаагаа өгнө гэдэг чинь чи яг дахиад онгоц руу суух гэсэн үг бас биш байхгүй юу? Өгчлөө тэгэл ингээд байжлаа. За тэгэл байж идэл чинь онгоц руугаа орох 30 минутын өмнө хаалга нээгээл тэгэл бүгд ингээд босоод бид нар тийшээ ордог шүү. Яг л тэр хаалганы өмнө бид нар зогсож байна л гэсэн үг байхгүй юу? Энэ хаалга нээгдэхэд бид нар жухам юу гэ чи юм руу дагж орох юм бэ? Гэхдээ бид нар орно гэж байгаа шүү дээ. Бид биднийг гэж сорно гээг байхгүй юу? Тэгвэл сорох юм бол хүч хэрэггүй. Ангаагаа сууж ойрхон тусмаа л хүчтэй урд нь сорогдох байлгүй дээ. Биш Монголчууда
бид нар ийм мартруу алалцдаг шигэл яг алалцсан таахгүй юу? Одоо нэг 12 жилийн турш тусалдсан эмэгтэй байна да. Эмч хүн бол мэднэ ах. 12 жилийн турш хүн цус алдвал харин тэр эмэгтэй амьд байгаад байгаа нь их гачралтай байгаад байгаа. Хүн ч одоо хөрхийн минь зайлвал 100 литр цусгүй шттэ. Бага цустай. Би л одоо цус багталттай учраас минь гар мар дандаа хүүтэй явдаг ш. Тэгтэл тэр ихдээ 12 жилийн турш. Тэгээд одоо эмчийн дүгнэлтээр ч юм уу одоо бидний ойлголтоор бол энэ хизээч тийш очиж чадахгүй. Энэ хамаг цусаа юулулсан баг яа. Одоо энэ хизээч тэр эмгтээ хүч байсан л байгаа хгүй. Тэгээд тэрийгэ бүрэн гаргаагүйсэн. Тэр хүчийг тэр эмгтээ ойлгосцоо. Одоо энэ нээлттэй байхад би бүх хүчээ гаргаад орохгүй юм бол би тэгээд одоо булш руугаа очихоос өөр надад ямар ч зам байхгүй гэдэг тэр эмгтээ ойлгож өгдөө. Тэгээ зүгээр улаарч дээ. Тэгэл ерөөсөө бүр хин урд нь зогсч тэр нөгөө 12 жил хэдэн литр цус алдсан малцсан эмчийн дүгнэлт диагноз эмчилгээ алдсан мөнгө төгрөг бүгдийг нь хоош нь хаяад тэгэл зүтгэсэн. Бүх хүчээрээ зүтгээд тэгээ очиж авсан. Эдгэрлээ. Тэ тэр эмэгтэй эдгэрсэн. Тэр эмэгтэйгийн хүчин дуусаж байхад хүрхэд өөр хүч шил сэлбэгдэж ирсэн. Тэнгэрлэг хүч сэлбэгдэж ирсэн аахгүй юм учраас зүгээр ангаа суугаад бүгш цуглаан чи явла болоо юм биш энэс л яах юм гэвэл тэг авахгүй л байх нь биш үү тээ миний хувьд бол үнэхээр энэ л үгүй орох болно гэтээ би ганцаараа ормооргүй байна айгу сонирхолгүй байна харин хамтдаа ормоор байна бид нар энэ өдрийг хүртэл хамтдаа алхаж ирсэн Бид нар нэг сүнснээс ууж исэн, бид нар нэг хаднаас ууж исэн. Биднийг нэг эцэг тэжээж исэн, биднийг нэг ариун сүнс хооллож исэн. Бид нар нэг замаар алхсан. Тийм учраас бидний зовлонгууд ижилхэн байсан. Тийм учраас бидний туулж исэн бэрхшээлүүд ижилхэн байсан. Бидний ялалтууд ижил мөн чанартай байсан. Тийм учраас одоо бид нар тийшээ хамт орохгүй юм бол энэ дэндүү харамсалтай. Тэрний өршөөл инэрл нь бидний дээр байх болтгой. Бид бүгдийн дээр байх болтгой. Тэнжид хүүхэд минь ээ чи хамт алхаж ирсэн учраас би чиний чи миний баяр баясгалан л орох болно гэж тэр биднийг үнэхээр оруулах болтгой. Тэгэхээр ийм юм нэгдчихэд энэ та юу ойлгох ёстой цаг хугацаа дээр нь нэгдэж байна. Бид нар хугацааг нь одоо ярих болно. За би ерөнхийдөө бүхлээр нь уншаад дунд нь ярилцаад явчихна болж гэнэ үү? Хувь тавилангийн ахтүс минь ээ Зөвхөн хувь тавилангийн ахтүс дээр л номлож болж шээ. Та бид нар ч одоо хувь тавилангийн ш. Таньгүйгээр би хувь тавилангаа гүйцэлдүүлж чадахгүй юм. А та надгүйгээр чадахгүй юм. Бид хамтдаа чадах юм. Би ч хувь тавиландаа хүрнэ. Та ч хувь тавиландаа хүрнэ. Бидний хамтын хувь тавилан яг зураг шиг гарч ирнэ. Тэм учраас ахтүс ахгүй бид нар. Хувь тавилангийн ахтүс минь ээ. Би болон миний эхнэрийн халуун мэндийг та бүхэндээ хүргэж байна. Илчлэлт болон мэрэгэн ухааны сүнс гол мэт урсаж байна. За энэ бол үнэ. Өнөөдөр илчлэлт авах, мэрэгэн ухааныг хүлээж авахд туйлын амархан болж байна. Нэрэш. Гүй, надад бол хэцүү хэврэл байгаа гэж үл үгүй. Амархан болсон. Зүгээр та аргаал болохгүй байна. Та эсвэл өөрийнхөөрөө үзээд байна уу? Эсвэл одоо хуучин аргаар үзээд байна уу? Хуучин би одоо ингээл оршуураа ороод хуучин бол ингээл бурхан над руу ярьчдаг байсан даа гэж бодож ээж магадгүй тэр чин садаа болж ээж болно. Та зүгээр л ариун сүнсэнд нэг даатгаад үзээрэй. Тэгэх юм бол тэр танд юмсуудыг илчилж өгнө. Тэр байдгаа хүмүүс танд илчилтэй ярихад тэр танд айгүй ойлгомж өө тийм штэ. Наа чин над мэдрэгдээд байсан юм биш. Би бүр нэр өгч мэдэхгүй байсан. Би бүр тайлбарлаж чадахгүй байсан. Ийм амархан байсан юм биш. Амархан болно. Түүний юм нээгдэж байгаа учраас илчлэлт болон мэрэгэн ухааны сүнс нь гол мэт урсаж байна гэж байгаа шүү. Тэр голын урсгалыг хэн зогсоосон бэлээ? Бурхан зогсоосон шүү. Йорд нэг удаа зогсоосон. Хамгийн үертэй үед нь улаан тэнгисийг нэг удаа бурхан яарсан. Зогсоосон тухай ярьж байгаа. Би хатаж ширгсэн тухай яриаг. Хатад ширгэх бол өөр асуудал. Харин зогсоосон нь бол тэр байхгүй юу? Харин тэр хэлэхдээ зүгээр гол мэт би урсгана гэж байна. Хүмүүсээ уух усгүй цангаад байвал хүрээд ирээ гэсэн байгаа яа та. За тэгвэл тэр ус руу ч н очих ёстой болж байгаа байхгүй бид нар. Тэгэх юм бол бид нар ууна гэж.
Илчилт болон мэрэгэн ухааны сүнс гол мэт урсж байна. Бурхан өөрийн сүнсийг бидний амьдралд асгаж, өөрийн оршихуйгаараа тааллаа илчлэн биднийг сэргээж байгаа нь тодорхой байна. Цөмөр энэ дээр хоёр зүйлийг ярилцъя. Биш нэг зүйл юм. Өөр түүний оршихуйн таалал гэж байна. Биднэрт сая Өмнөд Африкаас, Оросоос нэг баг ирсэнэ дээ. Тэгээ юу ч зааж ярьж ирсэн танаар санаж байна уу? Бид нарт түүний оршихуйг тээхгүй бол амьд явж яах юм бэ гэж. Үгүй амьд явж болно л доо. Үхнэ гэсэн үг биш аахгүй юу? Зүгээр л бидний амьдрал үхмэл болно л гэсэн үг. Түүний оршихуйг тээж амьдрах юм бол энэ нь юу ч өөрчилж болно. Миний чаддаг чаддгүй мэддэг мэдлгүй сүл хамаар миний тээж авдаг оршихуй өөрөө суллагдаж гарч ирэхтэй бүх юм хийх боломжтой. Айгүй энгийн бахгүй юу? Ер нь бол бурхантай алхан гэдгийг. Тэгтэл бурхан энд бас юу гэж баталж байна гэхээр миний оршихуй чамтай хамт байна гэдэг нь би чамайг таалж байгаагийн илэрхийлэл юм. Тэгвэл энэ таалал одоо үзэгдэж эхэлнэ гэсэн үг. Харагдаж эхэлнэ гэсэн үг. Бид нар тэр залуусуудыг харж байхдаа яагаад тэгж их баярлаад байсан? Яагаад гэвэл түүний оршихуй улаан цанд тэдэнтэй хамт байсан учраас бид нар баярлж байсан. Таалал нь байгаад байгааг бид нар хараа баярлж байсан. Бид нар яагаад энэ зогсоод номлоо тийрээ yes amen гэж орилдгийг яагаад тэгээд оршихуй байгаа учраас бид нарт түүний таалал байгааг бид нар мэдэрдэг. Сая 3 хоногийн турш бид нар тэр газар зогсоод бараг л арьснаасаа амьдараа суграх шахсан. Бараг л амар зүрхм нь гарах шахсан. Яагаад тэгэл оршихуудын хүчтэй байсан учраас Филипп пастор энд 9 хоног ирэхэд бид нар бүр ухаан алддаг бүрээста өө тасарлаа байлаа. Бүгд оршихуй шүү. Бүгд оршихуй байхгүй чи. Төвний оршихуйн таалал одоо байна шүү дээ. Энд сууж байгаа хүн нэг бүр дээр тамга тавина гэдэг байгаа байхгүй. Энэ оршихуйн талаар ярихдаа би миний хувьд заримдаа бидний хувьд нөө айгүй сайн мэддэг юм шиг олооч сайн мэддгүү юмс гэж байдэн шүү дээ. Сайн мэддгүү гэдэг нь юу гэхээр зэрэг яг тийм юм гэж бариад авах барьцгүй юмнууд байдаг байхгүй. Тэгээ би сая дээр семинар сууж байхдаа конференц сууж байхдаа нэг тийм барьцгүй юм а барьцтай болгож авсан. Энийг бас шинээр би сонсоогүй л дээ. Гэтэл цаг ирсэн учраас магадгүй над руу ингэж хүчтэй ойж орж ирсэн баг. Чи одоо энийг нэг ойлгох болсон гэд над руу нясалж өгсөн баг. Энэ юу байсан бэхэр түүний оршихуйн таалал байсан баггүй. Хамгийн эхний өдөр яригдчихсэн сая. Джон Бивер өөрөө ярьжсэн. Түүний оршихуйн таалал миний дээр байхыг хүсэж байвал бид нар түүнээс имэхийг сурах ёстой гэж. Танаас имэх гэдэг нь яг ямар механизм юм бэ гэдгийг би маш олон жилийн турш ойлгох хичээж ирсэн. Түүнээс имэн гэдэг нь яг яаж ажилладаг механизм юм болов? Бид нар гим хийхээсээ хол амьдраад эсвэл гимэл хийхгүй бол бурхнаас имэж байгаагийн илрэл юм уу? А эсвэл 11-ийгээ өгчвөл бурхнаас имэж байгаагийн илрэл юм уу? Эсвэл бид нар пастортай болчихжээсэн болохгүй ч гэсэн одоо захирагдаж байвал энэ имэлт юм уу? Яг юу нэ? Яг зүрх нь юу юм бэ? Яг ажиллаад байгаа механизм нь юу юм бэ? Бурхнаас имэх гэдэг нь шүү дээ. Тэгсэн чинь ингэж хэлсэн ба. Миний хувьд бол энэ хүлээж авах их энгийн байсан. Бид нар Бурхнаас айгаад зүгтэж байвал үүнийг айх гин. Египтчүүд Синай уулын хормонд ирээд, үгүй биш ээ, Израильчууд Бурхан хүүхдүүдтэйгээ уулзах гэхэд тэд нар дуу чимээнээс нь айгаад, сүр жавхлангаас нь айгаад бид нар уулзахгүй, харин та уулзаад бидэнтүү дамжуул гэдэг. Тэд нар уулзахгүй гэсэн. Яагаад гэвэл айсан. Бид нарт нэг уулзахаас айдаг хүмүүс байдаг шүү дээ. Заримдаа бид нар Бурхнаас айж байгаа тэр айцсаа эмээлттэйгээ холчдог. Би эмээгээд байгаа учраас түнтэй уулзахгүй. Эмээдэг хүн харин яадаг вэ гэсэн чинь түнтэй уулзахгүй байхаасаа айдаг. Ойлгож байна уу? Түнтэй холбоогүй болчихгүй ихээсээ айдаг. Түнгүүгээр амьдрчихгүй ихээсээ айдаг. Одоо яг Давид аахгүй. Өөрийн сүнсээ надаас бүү аваач. Та надаас битгий л аваарай. Яг нөө Батшеба руу орсны дараа дуусан дуу шүү дээ. Айлын их нарт унтсны дараа дуусан дуу нөхгүй. Би амар гим хийчихээ. Би юу хийчихвэ? Бурхан минь ээ. Тэгсэн ч гэсэн та надаас битгий холтооч. Та надад өгсөн сүнсээ битгий аваач. Битгий аваач.
нөгөө ч бүр улам байртаад байгаа хөө. Бурхан төбөр бүр чаргуутсалтаа зууралтаад байгаа хөө. Бүр алдаа хийцэн ч гэсэн хамаагүй. А энийг бол бурханаас имэх имэлт гэж байгаа хөө. Хичнээн буруу юм хийсэн ч хичнээн гим нүгэлд унсан ч гэсэндэ тэр надаас өөрийгөө холдуулах вэ? Тэр надаас өөрийгөө авчих вэ гэдэг тэр имэлтийг бурханаас имэх имэлт гэдэг байгаа хөө. Биста тасарцсан олдстой гэрлүүгээ буцаж байгаа хөө. Янцтай би одоо яг ойлгосон. Ямар энгийн бэ нэрэ? Яг энэ штт. Тэгээд бурхнаас имэж, имэх механизмын мэдчих юм бол та яах вэ гэхээр а түүний оршуу руу орч чадна. Оршуу руу нь орч чадна гэсэн. А түүний оршуу дотор нь орчих юм бол тэндээс гарахыг хүсэхгүй. Хамт амьдрна гэсэн үг. Хамт амьдрах юм бол тэр танд нууца мэдүүлнэ гэсэн үг. Тийм биз дээ. Тэнд суужсэн хүмүүс та нар сонсч байсан биз дээ. Хамгийн дотны, хамгийн удаан амьдрдаг нэгэндээ л хүн нууца ярддаг гэсэн шээ. Түүнтэй юурээс амьдрдаг, түүнээс айдаг бол бид нар юуж тийм холбоо үүсгэж чадахгүй. Тэгэхээр бурхнаас имэх имэлт гэдэг бол энэ түүний оршихын таалал миний дээр байх маш том төлхөөр юм байна гэж би ойлгож авсан. Энэ бол үнэхээр чухал. Түүний оршихын таалал бидний дээр ээжж бид нар хаа явсан газар бид нар үг ярихад тэр нь гайхамшиг болоод тэндгээр батлагдана. Бас бурхнаас имээдгүй хүнтэй бурхан хамт явж таалж байгаагаа харуулад үгийг нь тэмдэг ба гайхамшигээр батлахгүй. Боломжгүй. Та пасторч байна уу? Яасан амар хүн бэ хамаагүй. Жон Биер өөрөө жишээгээ ярьсан шүү дээ. Би өдөр болгон 2 цаг залбирдаг байсан. Тэгсэн чи миний үгэнд хүч өгдөг байсан. Тэгээ би бурханаас асуусан. Яагаад би 2-3 цагаар залбираад хаа тань миний амнаас гарч байгаа үг ийм хүчгүй байна вэ гэж. Яагаад гэвэл чи надаас имэхгүй байгаа учраас гэж. Дүлхүүр нь энэ байгаа хөөхгүй. Ийм гоё дүлхүүр. Бурхан энэ сүмд дүлхүүрүүдийг өгнө гэсэн. Давидын дүлхүүрүүдийг өгнө гэсэн. Бид нар энэ дүлхүүрийг авах ёстой. Хүмүүс надад зарим хүн хэлдэг. Тантай ярихаас айгаад байна гэж. Яг энэний цаанд бидний бурхантай харилцах харилцааны имэлт ба айц явж байгаа. Та зүгээр л би таныг яахчгүй ш. Би бол зүгээр л одоо тий надад буу байхгүй, худаг байхгүй. Би хэнийг ч хазаагүй. Би хадсчих байгаагүй. Сувда ягаан нэг сүмийнхаа нэг эмгтээтэй ярьжгаад уурлаад чихийн тасацсан гэвэл та айгаад надтай уулзахгүй байгаа гэж би ойлгоно. Би уулзахаас айгаад байна. Уцаар ярихаас айгаад байна. Уул нь уулзмаар байна. Энэ юуг илэрхийлж байна гэхээр та маш том айц дотор амьдарч байгааг илэрхийлж байна. Та зүгээр нэг мөө юу ч хийж чадахгүй эмгтээтэй уулзахаас айж байгаа бол тэр том бурхантай уулзахаас айх чинь бүр зүгээр л энгийн байхгүй. Цүмөр айх уу? Тэр аав минь байхгүй юу та? Миний аав шүү дээ. Би гэртээ байсан аав ээж хоёрынхаа анх айд болж яхад авч ирсэн тэр ганц манад ер нь ганц л авч ирсэн юм дөө. Одоо тийм авжур хаан ч ахгүй. Одоо тэр байсан бол тэр лав овоо хитэн дүрний үн хүрнэ тасарсан авжур даанч би агалцсан байхгүй. Би дүүнэртэйгээ шалны мотор байдлаар тоглож хагалцсан. Гэхдээ би ээжээсээ биш ааваасаа айсан. Гэхдээ би ааваасаа айхдаа би дотроо юу гэж бодсон мэхэр. За би ааваасаа айж байгаа аав намайг зодох нь гарцаагүй. Ягаад гэвэл энэ бол аав ээж хайртай авжур. Гэхдээ би яах ёстой вэ гэхээр аавыг ажлаас ирэхэд би хаал гонгол. Би нуугдаж болохгүй гэдгээ зөнгөрөө мэдээд байхгүй юу? Аавыг нөгөө тогшилтууд нь бүгд өөрөө идэг гэсэн шүү дээ. Та нар мэдхгүй те дээр үйл хонх байхгүй хахад манай аав их өөрөөр тогшдог. Манай ээж их өөрөөр тогшлоор нь шууд таньдаг байсан шүү дээ. Би л аавыг хаалга тогшход би шууд очиж онгойлж байна. Тэгээ аавыг юу ч ан дуурайгүй байхад би шууд ярина. Тэгэхгүй бол миний зүрх болчих чинь. Байжсэн чи орой манай аав тогшсон. Манай аав айгүй сайн тогшд. Яа айгүй хурдан тогшдог юм байна. Очоод хаалга тайсан чи аа оо миний охин гэсэн чи би аава намайг уучлаарай гэсэн чи манаа бүр царай нь угаа цайгаал одоо яац юм бол яасан бэ юу болсон би нөгөө авжуурыг хагалцсан гэсэн чи аа ёо намайг бүр айлгачлаа оо за яах вэ яах миний охин юм би тэгсэн чи бүр яана хэвээр нэрэ манаа авч юу нуурлахаараа бол амар штт тэгээ манаа зүгээрээ миний охин хайр авжуур одоо яах вэ тэгээ одоо харин тийм ээ аа тэгээ одоо зориг ороо те би ингээд юу яасан шалны модор байлдаж тоглож байгаад ингээд ингэцэн ч аваач цохио хахалцаа аваа гэдгсэн чи за яах вэ
аавыг давцсан байхад ээж бол хармаант штэ гэж бат. За тэгэхээр бид нар хичнээн алдах тусам, хичнээн амар санагдах тусам, хичнээн бүтлгүүдэх тусам, хичнээн хоосрох тусам харин яах нь ахна уу? Улам дүнлөө ойртох нь ахна ш. Гү гү гү. Ярса зоригтой байгаад ярэл очий зүгээр яш шиг. Бид нар их тэгэхээр энэ оршихуйн таалал гэдэг юм та итерт одоо бүр илэрхий үзэгдлэр өгөх гээд байна. Энэ байгаагүй ш байсан харин харагдаж байсан нэр юм бол. Тэгээ бид нар хаанч очиод ярьсан дэхүү. Хаанч очиод эмлэгт хөвдөж байгаад ярьсан ч төрхгөөд төрхийн орон дээр гэвдэж байгаад ярьсан ч хормын дээр хормоо хийж яхдаа ярьсан ч оршуулган дээрэ жахтаа ярьсан ч таны дээр бурхны таалал байгааг ямар ч эргүү хүн харах болно. Таалал тийм цаг бидэн дээр ирж ш. Сая залуучууд маань ирээд бас энийг л ярьсан шттэ бидэнд. Тийм учраас ахтусэ түүний оршихын таалал руу цөмөр өхөн гатан орцгоё тэхүү. Ийм артаас ч илүү юм шүү дээ тийч одоо ерөөсөө. Би ч одоо хэнийг юу та зүрлээд л байна да ер нь. Дэмэл юмтай зүрлээд байна да. Гэхдээ яах вэ одоо бид нэр одоо тэгж үлгэр авахаас одоо аргагүй байдалд орсон биш. Өөрийн оршихын таалалаа илчлэн харуулна гэсэн. Тэгээ биднийг сэргэнэ гэсэн. Сэргээх цаг миний л оршуугаас ирнэ гэж тэр хэлсэн ш. Өөр ханаас ч ирэхгүй. Сая би 30,000 хүнтэй зааланд багтаж адсан олон монголчууд байхыг харлаа. Надад үнэхээр ойрхон санагдсан. Надад одоо энд бид нар хэнийг ч урих шаардлагагүй байна. Энд бид нар гараал үгээ номлоход үгээ түүний сүнс ажиллахыг зөвшөөрөх юм бол Джон Биверч байна уу, Отгооч байна уу одоо тий? Булган Тамирч байна хамаагүй зүгээр л бурхан зүгээр аваал дахдаг яг тэр цаг дээр иржээ гэж би ойлгосон. Харин тэнд цугларж байгаа тэр бүх хүмүүс яг энийг хүлээж авсан л байх болтугай. Бурхан цоглуулсан байрныхын хэмжүүрээр бурхан сүнснийхээ хэмжүүрээр асгсан харин хүлээж авахд чинь нэг пундам хэрэгтэй штт. Би бодохдоо бидэнд тэр пундам байгаа гэж утсан. Даа нь бид нар тэрийг. Тэнд сууж исэн маш олон хүний хувь зарим нь цоошин байсан баг. Зарим нь хүлээж авахын аргагүй үнэнүүд байсан. Зарим нь арэ гэж нэг юм абдгийн даван дээр дуусаж байсан. Харин бидний хувьд бол дор хайж байгаар бодоход 5 жилийн турш бидний энэ үгсийг сонсож ирсэн. Тийм учраас даац тэр үгийн даац бол бидэнд чөлөөтэй орж ирж байсан. Бурхны оршихуйн таалал руу цөмөрөө бүх хүчээрээ дайран орцгоё. Цөмөрөө энэ оршихуйн таалал дээр би дахиад нэг түлхүүрийг танд хилээд өгмөр байна. Энэ бас л тэндээс олж авсан олзм нь юм да. Юм олж олж авахгүй бол одоо тийшээ очиод яах вэ тийм ээ. Гэтэ би олз авах Олз авах 1-р 2-р би өөрийгөө дахиад түнд бүрнээр нь өгөхийг хүсэж очисан ба. Бас нэг түлхүүр нь юу байсан бэ гэхээр зэрэг түүний оршихуйн тааллыг авах бас нэг түлхүүр яна март гараа авчдаг гинэ. Ямар тэнийг юм бэ? За яг санахдах байгаа. За цаашаа. Энэ цагийн төлөө мөнхийн улсын шууд дамжуулах хоолой нэгдэв. Энэ цагийн төлөө нэгдэт байгаа юм. Шууд дамжуулах хоолойч гинүү хаалгач гинүү үүд нэгдэж байгааг бурхан дахин тодорхой ярьлаа. Энэ нээлтэнд биднийг дараах төвшөнд авчиж холно гэсэн. Та нар ажиглаж байгаа бол бид нар ямар хурдан төвшин ахиж явна. Одоо мэдхгүй ерөөсө бараг л бүтэн сэнэс бүтэн сэн гэхэд л дараа гинэ. Та өнгөрсөн бүтэн сайдэр хэн байснаа зүгээр л бодчих. Өнгөрсөн бүтэн сайдэр та сайн байсан л да. Гэтэл авал өнөөдрийнхийг бол та сонсоогүй л байсан шүү дээ. Дараагийн бүтэн сайдэр тэр юу ярихыг ээ тэр л мэдэх баа. Бидний мэдээж хэрэг тэр яах гэж үүд хаалгыг нээж байгаа юм? Яагаад энэ цагийн төлөө биднийг амьдруулж байгаа юм? Яагаад гэвэл энэ ийм ажлуудыг хийх гэж байгаа юм? Хамгийн нэгдүгээрт мэдээж хэрэг сүнслэг химжүүрийн дараагийн төвшин байгаа. Сүнслэг химжүүрийг цөмөрөөр бүр нэг тодорхой болгоод ойлгоч. Альва сав химжигт эзлэхүнтэй байдаг. 10 бетон гэхэд 10 литр ус багтаах эзлэхүүнтэй. Сүнсний химжүүр гэж яриад байгаа чинь та дээрээ сүнс гэж байгаа шүү дээ.
тэрний хэмжүүрийг яриад байгаа байхгүй. Хэр их юм тээж багтааж чадах юм. Зүгээр л энэ чихээр сонсож байгаа юм ерөөсө биш. Сонсож байгаа юм чинь юу юм бэ анхаар нэгдүгээрт. Чи сонсож байгаа зүйлээ чухам яаж сонсоод байгаа юм бэ анхаар хоёрдугаарт. Тэгжээч сая сүнсний эзэлхүн дэлгэдэн, химжүүрэн дэлгэдэн. Бид нар юу ч сонсож олно. Юу ч хамаагүй сонсоод байвал ямар ч эзэлхүн үүсэхгүй. Бид нар тодорхой савыг сонгож аваад би гэрийн эцэгтэй хүний хувьд би л тэгдэг. Тодорхой савыг сонгож аваад би за би энэ дотор л энийг хийн. Ягаад гэвэл энэ дотор энэ л багтах юм байна гэж сонгодог. А энэ арай том юм байна. Энэ дотор би энийг хийнэ гэж. Тэгвэл бид нар юу ч хамаагүй тийш хийгээл байдгүй. А юу ч яах юм бэ? Наатрууга үнсээ хийх ямар амартай. Ингүй чи сүүний чи сав биш юм уу? Ямар савлон сав штэ гэсэн бүлэг. Тэгдэггүй бид нар. Бид нар юу сонсох вэ гэдгээ сонгодог учраас бид нар сонсдог. Одоо би бодохдоо сүм чуулгануудад юу ч хамаагүй яригдахгүй байх гэж найдаж байна. Тэнд яригдсан зүйлсээ улмаас. Хин дуртай нь гарч ирээ юу дуртайгаа бутнахгүй баха. Тэр цаг дуусчээ. Тэрийг сайн харлаа шүү дээ. Тийм учраас юу сонсож байгааг бид нар няхуур сонсох хэвээр. А бас яаж сонсож байгаагаа анхаарах хэвээр. Түүн дээр Бакра хэлэхдээ чиний дотор чиний үзэл гэж байдаг. Эцэг эхээс ч өвлж ирсэн үзэл гэж байдаг. Нийгмээс суулгаж авсан үзэл гэж байдаг. А сургуулаас ч зааж өгсөн үзэл гэж байдаг. Энэ бүх фильтрүүдээр чи түүний үгийг бохирдуулах боломжтой гэсэн. Тийм учраас яаж сонсох вэ гэдэг чинь их чухал юм аа. Энэ бүх фильтрүүдийг зайлуулаад миний ингэж үздэг нь хамаагүй. Миний аав ингэж заадаг байсан нь хамаагүй. Миний их сургуулийн хайртай багш минь заадаг байсан нь хамаагүй. Манай улс үндэстний ёс заншил ийм байх нь хамаагүй. Би яг энэ цэврээр нь хүлээж авах болно. Яг энэ хандлага бидэнд хэрэгтэй аахгүй юу? Энэ ярьж байгаа эрэгтэй надад таалагддгүй. Энэ ярьж байгаа эмэгтэй миний дургу хүрэгдэг. Энэ эмэгтэй маш их сул талтай хамаагүй. Эзэн ярьж байгаа гэж та мэджил агаад цэврээр нь зүгээр л барьж авах. Яаж сонсож авж байгаа чинь айгүй чухал байхгүй. Тэгвэл бид нар сүнсний химжүүрээ яах нь томруулж эхэлнэ. Бидний сүнс чинь өөрөө маш их томрох боломжтой шүү дээ. Зөвхөн томроо зогсохгүй шүү дээ. Сүнсний химжүүр ходоод би ходоод шиг биш аахгүй. Ходоод чинь томрсараа тодорхой цагт хүрээд одоо тэгээд тир чинь эмгэг болоод үхээд дуусна шүү дээ. Сүнс болохоор яадаг вэ хэрэг? Улам гүнлүүл яваад идэг. Улам гүнлөө бид нар хайр гэдэг том одоо бурхан өөрөө хайр мөн үү? Тэр бурхныг таньж мэдээ гэвэл та айгүй гүн явах хэрэгтэй. Дөхөө. Зүгээр л те. Бурэ миний биеийг авахар ирсэн би танд баярлаа гэж тэр дуулдаг үе дээр гацж болохгүй. Тэр бол 2001 он. Тэр дуу бол 2000-ад оны ихэр гарсан дуу. Маш сайхан дуу. Тэнд гацж болохгүй байхгүй юу та? Одоо би бүрэ байга байцсан штэ. Одоо би бүрэгаас хүчрэхийг болъё л доо. Болцсон байгаа биз дээ. Алийн болгон би бүрэ би зохисгүй. Би бол арчаагүй би өрөвдмөр. Хүүхд чинь тантай дандаа ингэж яриад байвал та яах вэ? За ингэн хурж ирээлээ дээр эмээ биш та үнэхээр арчаагүй юм аа. Би ойлгоно. Аргагүй миний охин 6 нас зүгүрээ. Жилийн дараа чи амар арчаатай болно. Эсвэл мэдгүй хэсэг хугацааны дараа сургууль чамайг чангалж байгаа би мэдчихээн. Гэтэ чи дорхоноос урчин чи 12 сар за үсгэлийн баяр ихэд чи жимбин дээ. Үсгэлийн баярын үеэр би тэрнтэй тэгээ тийм ээ. Бист арчаагүй юмаа гэвэл ингүнэ чи надад те 9 сард л нэг юм арчааны тухай ярьж исэн. Одоо болимоор байна. Одоо чи өөр төвшингийн юм ярьмаар байна. Угүй бид нар зөвхөн натуралаар ингэдэг дээ. Одоо тань дээр те одоо юу гэдэг эрэгцэн маягч дээр эрднээ үржирчээ ээж намааг уучлаарай би амар арчаагүй бист өрөвдөн би устаа ухул таарна гэл тэгвэл эрэгцэн маягч амар баярлал миний хүү ямар даруухан юм бэ гэд гүөхгүй харин эрэгцэн маягч загнана чи одоо юу яриад дэмэрээд байгаа юм чи химбэ гэдгээ санаач чи чи бурхны хүү юм байгаа дээ чи чи дайчин юм байгаа дээ үгүй тэгж л ярина зү дээ юм учраас цагийн юм цагтаа. Тэгмээс бид нар тийм байха байсан. Бид нар өрөвдөлтөй байсан.
бид нар арчаагүй байсан, бид нар буурай байсан, бид нар дорой байсан. Харин тэр биднээсээ хүчирхэгжүүлээгүй юм уу? Тэгээ өнгөрсөн он жилүүдийн турш юу хийсэн болж байгаа юм? Яг үнэн хэрэгтээ бид нар өөрийгөө дэми өрөвдөгтэй түүний хүчийг үгүйсгдэг байхгүй юу? Библиэлд энэ хүмүүсийн юу гэж хэлсэн бэ гэхээр бид нар бурханлаг байдлын дүрийг гаргадаг боловч хүчийг үгүйсгдэг юма гэж хэлсэн байдаг. Тэм учраас сүнслэг хинжүүр улам гүн болно гэсэн. Бид нар сүнсэн дотор ойлгох байдгаа бүр мэдхгүйтэй. Миний хувьд тасарсан байсан гэдэг зүйлүүд рүүгээ аль хэзээний шумбаж орно. Яа тэгэл далайн гадаргуу бол яах вэ? Давлгаалч л эдгэн, шуурч л эдгэн, цунамид ч л эдгэн. Далайн ярол бол амар тайван тэр чигээр нь шүү. Тэнд чинь жинхэнэ эрдэнэс эдэг байхгүй юу? А харин тэр далайг бурхан бүтээсэн. Тэгэхээр бурханы гүн рүү очиход бид нар тэнд жинхэнэ амар тайван. Тэр дээр юм бужигнаа тайн. Тэ давлгаалал боо юм болоод ойрлолтой гашгараад харин эзэн дотор гүн суулгагдсан хүн гэдэг бол тэр чигтээ тэрний амар тайван. Тэр чигтээ мэрэгэн ухааных нь ёроол сууж байгаа. Тэр чинь бүр гүнд ёроол байхгүй л те. Гүнд нь сууж байгаа ш. Мэрэгэн ухаан гэж байдаг юм бол та гүн рүү нь явна. Танд энэ номон дээр бичигдсэн зүйлсийн бүх гүн байдлуудыг тэр илчилж өгөхөд билэн гэсэн үг. Бид нар одоо уучлалын гүн байдал руу орно гэж тав одооч. Та өршөөлийнх нь гүн рүү ингээл бүр шумбна гэж бодооч. Одоо түүний хайрынх нь гүн рүү ингээл бүр та бүр шумбна гэж бодооч. Бид нар бэлтгэж чаана, бэлтгэж чаана л гэдэг юм. Шумбахад бэлтгэж байгаа хөөхгүй бид нэг. Титаник хүлэг онгоцыг гаргаж авахын тулд тэд нар онцгой төхөөрөмж хийх ёстой байсан. Яа гэвэл тэр чинь тэнгис живээгүй Атлантын далайд живсэн юм. Нэгдүгээрт маш гүн. Усны даралт маш хүчтэй учраас жирийнэг одоо шумбагч онгоцны материалаар хийвэл усны даралт тэр онгоцыг цаас шиг эвхэнэ гэж ирж байна лээ тэр Титаник баримтдаг кинон дээр. Тиймс онцгой одоо шумбагч одоо тийм одоо кабин бүтээгээд тэрийг доош нь буулгаж ээж Титаникийн живсэн хэсгүүдийн зургийг авах судлах боломжтой болсон. Харин бидэнд ариунсэнс баа. Тэр ариунсэнс биднээсээ гүний шумбалтанд бэлддэг. Тэр үднэсээ 10 метрийн гүнд авчихдаг. Бид нар тэнд ингэдэг. Заримдаа яста юм хүмүүс аваад болий цаа болий. Яста би ойлгохгүй. Яста амар адванс юм байна гэж явах гэдэг. Харин нөхөн байж л да чи. Аа зүгээр 50 амьсгал. Амьсгаа. Сайхан амьсгаа. Тэгээ бид нар 10 метрийн гүнд нэг мэтгэд амьдэрсэн явж идэг. Оо боломж юм биш 10 метрийн гүн ч сайхан юм аа. Одоо энэс гүн байгаа байлгүй яах юм минийхөө. Яа ил та үзээ л да. Тэгээ л та чи чадахгүй чадна шүү дээ 10 метрийн гүн та намайг аваад ирсэн биз таашаага би яваа ш амар амьсгаад очицсан ч хамаагүй би өөхөхгүй би няцрахгүй би цаас шиг өөхөхдөггүй яа тэгвэл ариунсэс намайг авч явж байгаа учраас танд тусгай багч хэрэггүй танд ариунсэс байх хангалттай тэгээ тэр таны гүнээс гүн ойлголт руу аваач та яг үнэн эрэхтэй байна штэ өнөөдрийн өдөр сонсож байгаа зүйлээ бодоод үзээрэй ямар гүн очисныгаа та мэдэх болно. Гэхдээ энэ бидэнд хангалтгүй л байх. Аюу сонин нь. Хамгийн сонин нь хангалтгүй бай. Өшөө гүн байгаа гэж отгоос бүр Аазаа хөдлөөд бүр өшөө байгаа шүү дээ. Тэр эрдэнэс тэр Христийн алтрын баялаг нь юу юм болоо? Тэр одоо тэр бүр шунмаар штт. Далайн эрдэнсийг бүр шунаад хайдаг бүлэг хүмүүс байдсан байлээ. Тэд нар бүр хаана ямар эрдэнэс нуугдсан байгааг мэддэг тий. Гүний шумбалтуудыг тэр эрдэнсийг төвдөг. Хэр гүн шумбаж чадна? Та боддоо ямар ч баггүйгээр сувд түүдэг хүмүүс ээдг. Ядуул та тэд нар. Гэтэ тэд нар өдр болгон үхэж болно. Тэд хичнээн гүн шумбан төдийчний цэвэр сувд гаргаж ир. Тармил биш тэ. Яг далайн сувдыг гаргаж ирдэг. А тэд нар тгийж явж байхдаа орооцолдох юм уу? Эсвэл жоохон л одоо амьсгалах механизмд нь асуудал гарвал тэгэл тэд нар үхнэ. Тэгсэн ч гэсэн хамаагүй. Эрслээ мэдэн тэд нар. Гэтэ тэд нар шумбдаг. А зэвэл олж ирдэг. Тэгээ тэр нь маш их хүн төрдөг. Ямар ч раз цөмөрө гүн рүү явъя. Тэх үү? Боли. Одоо шалтар бүлдрийн бидэнд хэрэггүй. Зөндөө сонссон. Шалтар бүлдэр зүйлсүүд биднийг гүн рүү оруулж ирсэн нь үнэн. Гэдэг нь бид нар тэнд байна гэсэн үг юу биш. Бид нар бол сайн хүмүүс, бид нар муу хүмүүс биш. Бид нар алхсан замаа өгөөсөгдөг хүмүүс биш. Бид нар анх аа үсэг заалгаснаа мартсан хүмүүс биш. Сайн дурсамжууд тэр биднийг хөтөлж авч явсан. Харин одоо бид нар гүнийг хүсэж байна. Харин одоо бид нар сүнсний хэмжүүрээр тэлхийг хүсэж байна. Өшөө сүнс юу ямар л багтаамжтай болдгийг тэр хэмжээгээр нуухыг хүсэж байна. Тэгвэл бурхан энэ үүдийг нээж өгтөө.
Яг тэр хэмжүүрийг чинь би тэлж өгнө гэсэн. Тэр хэмжүүрийг нь тэлж өгөө дараагийн түвшинд гарахад бид нар яадаг вэ гэхээр энд ингэж хэлсэн ба. Энэ юу гэсэн үг вэ гэхээр бид сүнсний өндөр төлөвшөлтийн талбар руу гарч ирнэ гэж. Сүнсний өндөр төлөвшөлт бид нар төлөвшөлт гэж юмыг зөндөө ярьдаг. Гэхдээ та нар ажигласан бол Христэд итгээгүй мөртлөө хүчтэй төлөвшсөн хүмүүсийг та нар харддаг. Үг даадаг. Тэд нар шүүмжлүүлсэн ч өөдөөс нь хуцаж боргодгүй. Тэд нар хинтэй ч хамаагүй яриад байдаггүй. Тэдний бодлого тодорхой. Тэдний зорилго нь тодорхой. Тэдний хараа нь хурц. Тэдний үг хэл нь маш зөв сонголттой, хүчтэй, төлөвшөлттэй байдаг. Тэгэхээр энэ зан чанарын төлөвшөлтийг яриаггүй байхгүй юу? Энд сүнсний төлөвшөлтийг ярьсан. Сүнс хүмүүний төлөвшөх тухай ярьсан. Бидний сүнс хүн гэж байгаа шүү дээ энэ чинь. Христийн мөн чанараар бүтээгдсэн сүнс хүм мэн. Тижээгдэхгүй болоод ирэхээр яах вэ? Тамирдна, суйлдна, хөгжлийн дутагдалд орно, хашгирыг гэвч хашгирч чадхаа болно, залбирыг гэвч залбирал эвлэхэ болно, магтаж дуулыг гэвч худлаа аваа гарахаас цаашгүй болно. Бид нар Библийг уншаад юуч ухаарахаа байна. Яагаад гэвэл бид нар сүнсний хүм мэн ам тавьж байгаа учраас. Харин энэ сүнс хүм мэн бурхан энд би сүнс хүний чинь өсгөнө гэгээ би бүр төлөвшүүлнэ гэсэн байна. Амен. Сүнс хүн төлөвшөхөд одоо бид нар жинхэнэ утгаараа одоо Христ биднээс бүрэн илэрхийлэгдэн харагдана. Тамира тэр бичлэг болж гэнэ үү? Батцгүй. Тийм үү? Аа. Аа. Тийм үү? Манлагаас тэгвэл тэрийг тавьж болох уу? Тэгвэл цөмөр төр нөгөө моор явсан хүүхдүүд байгаа шүү дээ. Тэдэнтэйгээ холбогдоод байна. Тэгэд эдний сүлжээ муу учраас бид нар бичлэг яасан. Тэг манлагийн төр сонсчих өгөө. Тэгээ бид нар энийг үргэлжлүүлээд ярина. Яарах юм байхгүй бид нар дараагийн бүтэн сайдэрч үргэлжлүүлж ярих болно. Сүнсний төлөвшөлт гэж зогссон байгаа тий бид нар. Тэгээ бид нар яг тэндээсээ үргэлжлүүлээд ярих болно. Манлаа. За манлаа гэдэг охин маань Солонгост магистрт сурж байгаа. Сая явсан манай Мөнхгүшийн ихч байгаа. Мөнх хоёр отгоо хоёрын охин. Хоёр том охин шүү дээ хоёулаа явсан. Тэгээ манлаа маань одоо явсан гэрчлэл одоо тайлангаа бидэнд тавихаар бичлэгээ илгээсэн байгаа. Батцгийнхыг хумихгүй бол одоо энэ явсан хүмүүс амар номлогч болсон юм байна шүү дээ. Бүтэн цагийн номлол байгаад байна л да. Тэгээ тэрийг жоохон баазах хэрэгтэй байгаа. Мөн батцэг хоёрын гэрчлэлийг бид нар дараад нь янзалж хагаад тавина. Та нарт үзүүлнэ. За тэгээ саний Малайзи сонгуультанд хамтлалтай оролцоод хүрээд ирлээ. Яг өөрийнхөө ойлгосон зүйлүүдээ багахан хэсгээс нь хуваалцъя гэвэл би одоо бурхны хаанчлал, бурхны хаанчлалын төлөвлөгөөний талаар би бүр маш их нээлттэй, би маш их зүйлийг ойлгож авсан. Өмнө яг ингэж бүрэн дүүрэн ингээд ийм ойлгомжтойгоор, ийм ойлгомжтой тайлбарчтайгаар хүлээж авч чаддгүй байсан бол сая 4 өдрөд энэ чинь ийм юм байна штэ, бид нар одоо ингэх хэвээр юм байна гэж яг хаанчлал гэдэг нь юу, яг ямар хэлэлтэй, яах хэвээр юм гэдгийг бүгдийг мэдэж авсан. А тэрийг мэдэж авснаар цаашаагаа явхад илүү амархан болчихж байгаа. Тэгвэл би одоо ингэх хэвээр юм байна. Нэгтээ хоёрт нь гэвэл бид нар сонгогдсон сумнууд гэж хэлэгдэж байгаа. Тэр нь болохоор яг хамгийн төрүүлж одоо бурхны гарамт хамгийн төрүүлж явах тэр цэргүүд учраас хоёр дахин илүү хүчтэй, хоёр дахин илүү их зүйлийг хүлээж авсан тийм сүнслэг, тийм хүчтэй байх хэрэгтэй бас ойлгож авсан. Тэгтээ энэ бол маш том бас давхар хариуцлага гэдгийг ухаарсан. Одоо ерөөсөө ингээд цаг алдах хэсгүй юм байна гэдгийг л мэдэрсэн. Тэгээд маш гоё 4 өдөр маш тийм сүнслэг, үгээр хэлхийн аргагүй тийм өдрүүд өнгөрсөн. Үгээр хэлхийн аргагүй тийм өдрүүд өнгөрсөн. Тэгээд яг тэр морт байдаг тэр өргөө үнэхээр юр болсон гэдгийг бас харсан. Яг тэр өргөөнд юмс явагддаг, хүмүүс сүнсээр өсөд буцдаг, бурхны яг тэр зэвсгүүд, цэргүүд бэлтгэгддэг би харсан. Магтаал дээр ч ер нь сугаал дээр ч гэсэн тэр орон орны залуучууд ямар хүчтэй, бас ямар ингээд бэлэн
тулалтад бэлэн тулааны төлөө байгаа болж харсан. Тэгээд манай үндэсний хувьд ч гэсэн бид нар ялангуяа залуучууд яг тэднээс хоцорч болохгүй юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд бас нэг чухал зүйл нь юу гэвэл одоо тулалт нь стадионд оролцсон хаанчлаг авчирна гэд байгаа боловч хамгийн түрүүнд нэгдүгээр ээлжинд бид нэр өөрсдийнхөө хувь хүний талаанд ялалтыг байгуулах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгосон. Тэгжээж бид нэр цаашаа дараа дараагийнхаа төлөвлөлтөд оролцоод явна. Эхлээд хувь хүний ялалтыг авчруулж тэрийг бид нэр өөрсдийнхээ бүтээж ялч чадахгүй, ялгуулсан байж чадахгүй юм бол энэ чинь цаашаа боломжгүй гэдгийг ойлгосон. Тэгээд сургуулиас гадна зүгээр би бинтгээ хамт цагийг өнгөрүүлж яхад ч гэсэндээ яг бид нэр дунд нэг сүнс ажиллаж байгааг бид нэрсэн. Сургуулийн талаар ярилцж байгаад, өөр зүйлүүдийн талаар ярилцж яхад ч гэсэндээ яг адилхан бодолтой, яг адилхан саналтай. Тэр зүйлүүдээс эргээд бид нэрсэнтэй ингээд суралцдаг. Үнэ гайхширсан. Яг тэнд сүнс, ариун сүнс ажиллаа хийж байгааг би яг бүр олж харсан. Тэгээ явсандаа маш их баяртай. Одоо гэхдээ явсны дараа явсан чухал биш, харин явчаад ирэх тэр дараагийн өдрүүд маш чухал учраас болон хичээх болно. Энэ бол тоглоом биш гэдэг маш их мэдэрсэн. Тийм болохоор яг бичиж тэмдэглэсэн зүйлүүдээ дараа нь бүр гоё имлэтгээд мөн ахв мэйлэр явуулна. Тэгээ санахсан байвал бас дараа нь үдэж болно. Хөөхин жаахан хүүхдүүд хариуцлагатай байх хэрэгтэй байна гэж ярихаар ямар гайхалтай вэ тийм ээ. За. 7-3 Монгол хүн 3 болчихоор хоорондоо нийлдэг гэдэг нь худлаа. Ариун сүнс сая 7 баг би биенээ мэдхгүй гэсэн мөртлөө нэг цуглаанд явдаг 7 хүүхдийг зүгээр л нийлүүлээ айцсан. Эднэр юроосо муудалцаагүй хэрэлдэгүү эднэр өө тис өөр хүмүүс. Гэтэл хамт явж чадсан. Тэгэхээр бид нар ямар нэгэн хэмжээгээр хувь нэмрээ оруулсан шүү. Одоо та нар мэдээж бүгд хүүхдтэй байгаа. Та бодооч. Одоо дараа жил гэхэд нэг нь явна. Тэрний дараа жил ингээл нэмэгдээл. Өнөөдөр 14 тавтай байсан хүүгүүд охид маань 2-3 жилийн дараа ингээл явна шүү. Тэгээ өнөөдөр энэ явж исэн хүүхдүүд маань аваад явна шүү дүүнэрээга. Заагаад ингээд шүү. Бие ингэж авч явдсан шүү. Бид нараас суралцаараа гэл ингээл явна шүү дээ. За, сүнслэг төлөвшөлт. Сүнслэг төлөвшөлт бидэнд үнэхээр хэрэгтэй. Бид нар штэ. Зарим нь бодож магадгүй сүнслэг төлөвшөлт гэж юу юм бол гэж. Бид нар одоо манай сүм Крисмасыг яагаад өргөн тэмдэглэдэггүй би танд хэлж өгье. Бид нар Христ энэ дэлхий дээр мэндэлсэнд баяртай байдаг. Гэхдээ бидний туйлын их баярлуулдаг нь тэр ажлаа дуусгаад дахин амьлаад одоо бидэнд ажлаа өгсөнд нь бид нар баярлж амьдардаг. Энэ бидний өдр тутмын баяр хөөр байдаг. Хэрв тэр зүгээр төрөөл тэгэл хүний амьдралаар амьдрал хүний жамаар явсан бол бид нар төрсөн өдрийн тэмдэглэлд ээж болно. Болно те. Одоо бид нар сая цэтэн болгоон 100 насны үед тэмдэглэсэнтэй яг адилхан. Бид нар ямар ч хүнээс сайныг олоод алдаршуулж чадна. Яагаад гэвэл бид нарт төрсөн нь гэхээсээ илүүгээр түүний амьдрсан нь түүний эцгийг илэрхийлсэн нь мэдхгүй ээ түүний тэр ялангуяа тэр сүүлийн 3 жил шүү дээ ерөөсө 3.5 жил шүү дээ. Одоо ерөөсө хүн төрлөختний одоо ерөөсө түүхэнд бичиж үлдээсэн 3.5 жил. Сүгдмөр, бишрмээр, үхмээр, гайхмаар, бүр солиормаар 3.5 жил. Тэгээд түүний ерөөсөө л ойлгомжгүй тэр үхэл. Түүний ойлгомжгүй дахин амьлалт. Тэгээд эцэст нь гараад ирсэн үр жимсэн. Энэ бидний бишрэл аахгүй. Энэ бидний загалмайн үхэл зарим хүнд тэнэглэл. Харин бидэнд бол авралт хүргэдэг хүч юм аа. Сүнсний төлөвшөлт бол ингэж юмсыг ойлгодог. Энээс ч илүү юмсыг ойлгодог байх ёс. Сүнс хүмүүс төлөвшөж эхлэхэд юунд маш ихээр баярлах вэ? Юунд
бид нар дандаа баярлаад байх хэрэггүй ээ. Бүгдийн зааж өгдөг. Сүнс хүн бидэнд энэ улиралд би юу дуулах вэ гэдэг шин дуугаар танихд тусалдаг. Энэ улиралд би түүний өмнө суугаад юуг ирэн хайх вэ гэдгийг маань сүнс хүн төлөвшгөд хэлж өгдөг. Бидний залбирал монгол хэл дээр мөртлөө маш тодорхой, маш одоо эмх цэгцтэй болох хэвээр. Би юу хүсээд байгаагаа түүний өмнө зүгээр хэлж чаддаг байх хэвээр. Миний хувь хичнээн олон удаа би түүний өмнө хувийнхаа юмыг ярихад тэр ариун сүнс зүгээр л би суугаад миний хэлдэг үг ариун сүнсээ та надад туслах ёстой. Яагаад гэвэл би залбирахгаа суужин та надад тусал. Тэгээ хувийнхаа юмуудыг ярьж эхэлдэг би. Яагаад гэвэл бас хүү юм чинь нэгэн байна да надад ч юм уу. Харин тэр аваад явдаг. Би чөлөөтэй дуулууртаа дүнд өөрийгөө өгчдөг. Угүй байж л да би хувийнхаа юмыг ярьж штэ энэ чинь. Юмаа ярих гэхээр л гэдгүү би. Яг би мэддэг. Би ингээд суулаа би амаа нээлээ ярьла. Одоо ариун сүнс миний амыг захирал зүгээр юу ярих юм байна дорн дорн надад хэлж өгөх болно гэж. Яг л нэг хин нэгний дуу хоолой шивнж байгаа мэт. Тэгээ ариун сүнс миний амаар дамжуулаад миний сүнстэй нийлээд залбирч эхлэхэд би өөрийгөө залбирт алмаардаг. Хүүе. Оо ямар тодорхой юм бэ. Пэ миний сүнс хүн чинь энийг хүсдэг юм байна штэ. Хүүе миний сүнс хүний дэргэд сувдаа юу үсээд байна аа хичээчэ. Сүнс хүн төлөвшөх ёстой. Төлөвшөлтийн маш өндөр хэмжүүрэл очих ёстой. Бид нар нэг байрандаа суугаад байж ерөөсө болохгүй. Би ийм л хүн гэд эндэ байгаад байж болохгүй. Одоо сүнс хүнд захирагдах ёстой. Яагаад захирагдаж болохгүй вэ гэхээр сүнс хүн төлөвшөөгүй байгаа учраас сүнс хүний захиргаанд бид нар өөрсдөө өгөхгүй байгаа даа байхгүй юу? Аюун санаа айгүй ухаантай царайлаад байна шүү дээ цаан чинь. Би мэдэжээ. Би угаас цан чанар хүчтэй бол бас хэцүү. Хүчрэхэг шийдэмгий одоо тий. Ингдэг хүмүүс бол энэ сүнсний хүчрэхэг чилтэнд их садаа болох боломжтой. Ямар учраас бид нар бүх юмараа бууж өгч ээж бүх зүйлээрээ түүнд өөрийгөө тавьж өгч та аваачтай намайг бүхлээр минь гэж ээж. Тэр миний сүнс хүнийг төлөвшүүлнэ. Харин цаг нь ирсэн. Үуд нээгдэж байна. Харин одоо таны сүнс хүнийг тэр маш хүчтэй төлөвшөлт рүү авч орох болно. Бид нар яаж яваад байгааг нь хардгүй ч гэсэн нэг мэт бид нар гараад ирсэн байдаг. Хашгирч яснаа санаж байна. Тийм ээ би хашгирч яссан биз дээ. Тэгээ л та аваад тгийгээд орилж яснаа санаж байна. Тэг гарцсан биш. Цаашаа сүнстэй сүнс хүний төлөвшөлт. Энд би гурван зүйлийг хэлж өгнө. Сүнс хүний төлөвшөлтөнд дотор төлөвшөлт рүү бид нэр гараад ирээ л да тийм үү сүнс хүн төлөвшчлээ шүү дээ тийм ээ тэгэхээр яг бидний амьдрал дээр юу болж эхэлнэ гэж нэгдүгээрт хуучин дадал зуршил хоёрдугаарт дахин давтагддаг ялагдлууд гуравдугаарт сэтгэлийн маш хүнд дарамтууд устж алга болдог бурхан өнөөдөр биднийг дадал зуршлаас маань дахин давтагддаг ялагдлуудаас маань сэтгэлийн хүнд дарамтуудаас маань салгаж авахыг хүсэж байна. Энэ гурван зүйлд туйлын хайртай хүн байна уу? Энтэйг үхтэл амьдрахыг хүсэж байгаа хүн байна уу? Бүр үзэн ядаж байна эднэрийг заая. Бүр бүү үзэгдэг төхөө. Миний амьдрал төдийгүй миний Монголд бүү үзэгдэг. Хичнээн олон үндэстэнд зүгээр л энэ гурван нээлттэй хаалгаар дамжуулаад адгийн орын сүнс дуртай цагтаа орж гарч байна. Хичнээн олон хүн зөвхөн буруу дадал зуршлаасаа олж үхэж байгааг шинжлэх ухаан эрдэмтэн эмч судлаачид бидэнд өнөөдөр өдөр болгон мэдээлж байгаа. Та энийг хаасаагүй харж олно. Та зүгээр замын гарцсан дээр харж олно. Ямар гэрэл асч байгаа нь тэр хүн чухал биш. Зүгээр л гарчдаг. Яагаад дадцсан учраас таны тэр гимгүү дадал чинь таныг нэг л өдөр ална. Тэгээд тэр хүн үхдэг. Тэгсэн нөгөө дүрмээр явж байгаа жолоо чинь шоронд ордог. Дүрэн барьсныхаа төлөө. Дүрмээр явсныхаа төлөө. Ямар ч дадал байж болно. Дадал гэдэг чинь дахин дахин хийсээр байгаа та өөрөө мэдхгүй хийдэг болсон зүйлүүд чинь яриад байгаа байхгүй. Бид нар буруу хоолтыг ярддаг. Буруу үндлэлтийг ярддаг бид нар. Бид нар
сүнслэг талбар дээр ч буруу дадлууд байдаг. Бид нар Библийг уншиж ингэж эсвэл болио болио ер нь хуучин шиг ашиг зүгээр юу яа өдөр тутмын талхараа л уншия. Тэгэл би буруу юм энэ буруу дадал биш аахгүй зүгээр л дадал аахгүй юу бүр хэвшил. Ингэж уншсан ч бурхан ажилна гэдэгт итгэдэг. Гэхдээ өнөөдөр тэрний ажиллаж байгаа ажиллагаанд эн чинь хуучраад байна. Гэвч шин технологи гарчаад байхад заавал хуучныг нь хийж өөрийгөө тамлах хэрэг байгаа юу? Одоо тэр би Оросын нөгөө нэг квартирны вопрос гэдэг нэвтрүүлэг байдаг юм аа нэг айлын байранд засвар хийдэг. Үу тэнд ерөөс алх хатаас ярсанд нэг ширхэг чалга. Том жижиг дэрилүүд ингээл зүүц. Гайлс та хатаас мадаас ингээ. Тэгэл ерөөс хатааса барьж юм хууц мууцсан ч ерөөс халтруулахгүй. Гар хөрөөний хөлөө ерөөс зөх. Яна уучлаар камер амтраач би гараа зөгчлөө гэж байгаа амт нэгч байх. Хийлээ дүр хийлээ дүр ерөөс хитгэн секундын дотор ерөөс тэр ханыч ингээл битүү ингээд хатааса хатаа иччих ш. Уу ийм технологи гарчаад байхад та үгүй би ориг юм дуртай. Гэл алх хатааса барайл явла та. Та айгүй хуруугаа зөхнө. Та цаг алдна. Бас үзмжгүй болно. Тийм биз дээ. Эрэгтэйчүүд манай эрэгтэйчүүд сүүлийн үед айгүй гоё гоё багаж магаж сонирхол. Би ч гэсэн юу ч мэдэхгүй мөрлөө. Хуйгагийн багаж хэр оо ямар гоё юм бэ ч гэж. Тэр аль нэг ажилууж би мэдэхгүй шүү. Гэтэ би ямар ч гэсэн за энэ багажнууд бол юм ихтэй зэмбэлэх бахаа л гэж бодоод байгаа шүү. Харуул ханда. Уу тийгчээд байгаад бид нар заавал тэр дадлаар яах гээд байгаа юм бэ? Би тассан юм аа. Алах минь айхтал болоо. Таасныас нээс бас таасныас гэл. Уу тэр нээс илүү арга гарч ирж байна шүү. Тэгвэл бурхан өнөөдөр бид нарыг наатаха болоо. Наа дадалт битий баригд. Зуршилт битий бай. Яс өглөөний залбиралтаа сүмд очио. Би ч нэг хуучин өглөөний залбиралтаа сүмд явдаг байсан. Тэгээс өглөөний залбиралд яваал хэвээр тэр өдөр жингээ сэргээл хэвээр. Аргагүй өглөө очиод хитэн тунгаар нь шахуулж аваад байгаа хэвээр өдөр жингээ тэрүүгээр даккаал тэгээл марааш өглөө нөө орой ондохтаа ядарсан ч гэсэн марааш өглөө очиод дахиад нэг тариулна даа гэж бодхоо сайхан. Дадал. Бид нарт мэдээж хэрэг бүр тасралтгүй залбирах өдрүүд ирэх баха. Би бол тэгж итгэдэг. Залбирлын маш хүчтэй шуурга дэгднэ. Харин зүгээр тэр үед л бэлэн байхаа гэж. Тэр үед таны ам нээлттэй бай, тэр үед таны зүрх сэтгэл нээлттэй бай, тэр үед та бүхнээ зориул, тэр үедээс та бидэнтэй нэг долгион дээр нэг дуу хоолойгоо нийлүүлээ зэрэгцээ зогсож явахтаа санаага тавьчих. Тэгэхээр дадал гэдэг бол биднийг маш яг эн чин дараалалаараа явж байгаа юм. Дадал зуршил биднүүсийг дахин давтагддаг ялагдлуудад хүргэдэг байхгүй угаасаа. Нэг л юм аа нэг л аргаараа хийгээд байгаа юм чинь үр дүн нэг л гарна. Өөр үр дүн гарахгүй шүү дээ. Өөр ямар үр дүн гарах юм бэ? Дахин давтагддаг ялагдлууд бидний амьдрал дээр зөндөө бий. Миний амьдрал дээр ч байгаа. Би энийг уншихад та бодчихсон за зөө юу лээ дадал зуршил юу лээ дахин давтагдаад байгаа ялагдлууд яг аль талбар дээр яаж явагдаад байна бодож олохыг гिचээлээ би бас яадагтайч байсан тэрийг намайг ол гээгүй зүгээр бичний амьдралд байгаа дадал зуршлыг чинь хуучин а тэгээ над давтагдаад байгаа ялагдлуудыг чи би зүгээр арчиж хайна чи сүнсний төлөвшөлтөн дээр хүрэхэд эн чинь устж алга болсон байх болно гэж байгаа юм байна. Үүнээс үүдээ дахин давтагддаг ялагдлуудаас үүдээд юу үүсдэг юм? Сэтгэлийн хүнд дарамт үүсдэг. Бид нэр гайхаж эхэлдэг. Чухам хаанчл дээр гараал листэ. Ээ, бурхан минь пипа болоо листэ зүгээр ялаал ялгуусан зүгээр ялаад л байна гэсэн чирс. Ялалтын бараа үзэгдэхээ байла. Харин зүгээр ингээ хүмүүсийг хараад байсан чил ялаад байх ямар сайхан юм бэ? Тэг тоолондо би ноог боддөг ш. Ноо ч гэсэн айгүй олон өдөр ингэж бодож исэн баха. Би ер нь юу хийгээд байна балаа хүчтэй юм шиг ингээд нэг юм бариал зав гэдэг нь нэ энийг бүүмд зав гэж одоо юу юм бүүмд шинэ үг бий болсон шүү дээ зав тэг юм зав бариал гэсэн намайг хин бурхан хаа байна чамд харагдахгүй гэтээ надаа яриад идэе чи чи солиороогүй л би солиороогүй хүүхдүүд чинь хүүхдүүд миний ухраас тэд нар хийх ёстой тэр өдөр болгон л ингээд тэмцдэг байсан баха тэр үхэн үхэн хөхлөө бишээ тэр буур буун буутал хүмүүсийг ятгаад байсан харин хариуд нь гээгүү энэ үнэ энэ бол гарсан зүрхэнд нь илчлэгдсэн юм чи надтай хамт заврын орсон дээрээ чи би чамаас гуйж чи чи миний хамаатан шүү дээ чи орчооч дээ тхүү чи хараараа заяа яг тийм болох гэдэг байгаа байхгүй тий чи үхэх гэдэг юм тхүү чи орчих тхүү
нөөд бол нь шоолол, тэд нар инээж исэн, тэд нар ууж исэн, найрлж исэн, үсний найр хийж исэн, бүсний найр хийж исэн, байрны найр хийж исэн, тавилгын найр хийж исэн, тэд нар диплом хамгаалж исэн, магистр, бакалавр, доктор, профессор болцоож исэн, ихтэй сургуулиудад үр хүүхдүүдэд илгээж исэн. Чи төгсөөд ирэхээр чинь би чамд ийм одоо оронтой бэлтдсэн байгаа гэд өндөр албан тушаалтай ах нь хилээд явуулж исэн. Харин үер болоход тэр бүхэн ямар ч ач холбогдолгүй болсон юм. Үер болоход 8 хүн бүх ан амьдтайгаа амьд гарах үгүй. Энэ хоёр заг дээр л ирсэн юм. Тэм учраас биел хувьда хуучин дадал зуршлууд, дахин давтагддаг ялагдлууд, сэтгэлийн хүнд дарамтуудад бүгдээрэнд нь цэг ирж байгаад маш баяртай байгаа. Энэ угаасаа цэглэгдэх ёстой. Бидний амьдрал дээр, таны амьдрал дээр, бид бүгдийн амьдрал дээр байгаа хуучин дадал зуршлууд нурж унах ёстой. Есүс Христийн нэрээр би ярьж байна. Таны хувь хүний чинь амьдрал дээр, таны өөр дээр чинь байдаг, бодол дээр чинь байдаг, сэтгэлд чинь байдаг. Хуучин бодлын хэм маягууд, дадал зуршил, үйлдэл хэм маягууд Есүс Христийн нэрээр чи дуусч байгаамаа. Чи дуусч байгаа, чиний цаг дуусч байгаад ямар их баяртай байна бэ? Чи намайг байнгын ялагдалд авчдаг байсан бол одоо би байнгын ялгуусан байдал руугаа орж байгаад ямар баяртай байна. Одоо бид нар дахин дахин ялагдахгүй. Одоо бид нар ялалтуудаа байгуулах болно. Бид нар ялсаар байх болно. Бид нар асуудлуудыг зүгээр л алах болно. Асуудлуудыг бид нар зүгээр л зажлах болно дөхөө. Хивэх болно дөхөө. Тэгээд бид нарт нулимж хаях болно заяо. Юу ч биш байх болно. Яагаад гэвэл өт Яаква би чамаа хоёр талдаа үзүүртэй хурц лантуу болгоод би чамаар бүр уулыг бүр тарамдаа заяо. Бүр ерөөсө толгодыг бүр сүр шиг болгоод салхинд хийсгэнэ. Бидний бурхан бидний дайснтай нүүр тулахад та их хоёр шиг арчаагүй жижиг гэн тим ялалтрахгүй юмыг байгуулдаг байхгүй юу? Тэр зүгээр ялсан шиг ялдаг. Та Исая 41-ийг уншаад үзээрэй. Чамд дайсгансан бүхнийг чи хайна. Тэгтээ тэд нар урд нь оршоогүй мэтээр алга болсон байх болно. Нэр нь ч дурсагдахгүй. Үйсэнд тийм хүн байсан юм уу тийм? Заавал хүн байх албагүй ш. Би тийм дадал зуршилтай байсан гэдэг та бодоод болохгүй хэлгэтэл та санахгүй. Тийм дадал зуршил байсан гэдгээ та марттал таны амьдралаас алгуул. Бидний амьдралаас би Есүс Христийн нэрээр ярьж байна. Бидний амьдралаас альваа дадал зуршлуу заяо. Дахин дахин давтагддаг ялагдлуудаа чамаас ёстой түйж үлдэхгүй. Чамаас үртэсч үлдэхгүй. Чамаас ямар ч дурсгалын самбар үлдэхгүй. Тэнд ямар ч нэр байхгүй. Тэгж алга болох болно. Есүс Христийн нэрээр ярьж байна. Сэтгэлийн дарамтуудаа хүнд дарамтууда яагаад гэвэл чи оршоогүй мэтээр алга болох болно. Би Есүсийн нэрээр ярьж байна. Чи оршоогүй мэтээр заяо. Нэгэн цаг чи биднийг ноёлж исэн. Чи бидний царай, бидний төрхийг, бидний амьдралыг, бидний байгаа бүхэн дээр ул мөрөө үлдээж исэн. Харин чамаас юу ч үлдэхгүй. Чамайг оршин байсан гэж хинч танихгүй. Би өөрөө ч тэрийг танихгүй. Хайх шаардлагагүй болтлоо. Алга болсон байх болно гэж би Есүс Христийн нэрээр ярьж байна. Учир нь тэр хаалгыг нээж байгаа учраас. Учир нь тэндээс юм зөөвөрлөгдөж байгаа учраас. Учир нь бидний амьдрал дээр тэр сүнсийн маань дараагийн түвшин дээр төлөвшөлт рүү нь гаргаж ирж байгаа учраас. Бид нэр нялх христчид шиг болоогүй, болсон болоогүй жижигхэн зүйлд алга ташиж баярладаг цаг өнгөрсөн. Бид нар илүү агуу зүйлсийг харж баярлах болно. Бид нар илүү том руу алга таших болно. Бид нар илүү том нэгний өмнө өвдөх сөгдөх болно. Өнөөдөр бид нар хин нэгэн алтартай хүн үрж ирээд аймаар үг намлаасаа гэж хүлээх ш. Бид нар өөрсдөө алтартай байх болно. Бид нар түүний алтрын амьд авдрууд байх болно. Бид нар түүний хүндтгэлийн савууд нь байх болно. Энэ бидний хувь штэ. Хүүхдний юм бол хувь авах ёстой. Хүүхдний юм бол бид нар өвөө авах ёстой байхгүй юу? Тэм учраас та өөрийнхөө амьдрал дээр бүр дахин дахин яриад дадал зуршлаа. Чамаас салж байгаа дээр би ямар баяртай байна. Бид нар хүмүүсийг хараадаг тийм үе. Амьсгаа, өө мөө, нохой, гахаа харах хэстэй юм чи энэ байхгүй юу? Миний амьдралаас үтэр зайлсан байх хэстэй чи. Жохон байж байгаа зайлаарай чи. Зүгээр зайл алга бол заа юу. Хүшээ.
бид нар тийм ээ үр хүүхдээ хамгаалаад алалцдаг одоо тий өлөгчин чон эмэгчин арслан болохгүй бол болох байсан биш. Одоо л бидний өрүүлддэг цаг ирсэн байна. Өчигдөр эмэгчин арслан байх тухай яриад бид нарт дослогоо дамжуулсан учраас би өнөөдөр ер нь айгүй эвгүй байгаа ш. Ер нь хазаж мацхад ер нь ивэлэн байгаа ш. Гэхдээ би угаасаа л тийм үн чанартай л да. Би Христэд итгэснээсээ хойш би үнэхээр ста алалцсан чамтай. Би үнэхээр дайсныг би унтуулахгүй гэж би мөргөлж боддог. Чи унтахгүй ээ. Чиний шүд баян янгин чам шүд өэт юм бол байхгүй л дээ. Тэгээ чамд бойлны өвчин ерөөсөө салах. Чи ерөөсөө унтахгүй яа дээ. Тэнд нэг хитэн хүн байгаад байгаа учраас амар заяа гэж чинь үзүүлэхгүй. Үгүй чиний амар заяаг үзүүлэхгүй. Би бүр өчгөр орондоо орчоо би бүр түүнд хэлж явахта. Би чиний аим шиг багхгүй. Би чиний амьдын аим шиг, арьсыг чинь арзайлгадаг, арьсны чинь шар үсийг босгодог аим шиг, тэр бол би. Аа тэгэл миний дотор байх ч нэг нь чамаас агуу учраас. Хүн өөрийгөө Христ дотор хинбэ гэдгийг мэдхэд дайсны хувьд амьдын аим шиг. Ятад шүнийн аим шиг, хар дарсан зүуддөх үү. Харин бид нар өөрсдөө шүн нам унтах ёстой. Нам унтахын жаргалыг би бол яг үнэ бид нар тэгж амар тайван дотор амьдрах ёстой. Бид нар түүний хөвгүүд, бид нар түүний хайртай охтууд нөхгүй юу? Өөрийнхөө хайртай хүүхдүүдэд тэр нойрыг өгдөг гэж дуулал 127 дээр байгаа ш. Цаашаа явъя цэмээрээ. Энэ гурван зүйлийг бид нар алах болно. Яа тэгэл бид нар сүнсний өндөр төлөвшөлт рүү гарч ирж байгаа учраас бид хийж байгаа зүйлдээ хойрог ханддаг. Эсвэл за болиё гэд нөхцөл байдалд дасан зогцддаг маань болж эхэлнэ. Яа тэр та сүнсний төлөвшөлт рүү орсон учраас хүн төлөвшөж том болж ирэхдээ юмд улам няхуур болдог. Та нар ер нь төлөвшсөн хүмүүсийг хардаг уу? Тэд нар хүний үгийг маш анхааралтай сонсдог. Тэд нар ярихдаа маш ухаантай ярьдаг. Одоо зурагтаар тийм үсэндээ гарч ирж байна шүү дээ. Би зөвхөн илний балай юм ярьдаг хүмүүсийг ерөөсөө яриаггүй шүү. Маш нухацтай хаяач. Тийм хүмүүс ер нь бол камерын өмнө гарах дурггүй байдээ. Тэгээ хаяа нэг гарч харагддаг юм. Ээ чихтэйвээ сонсож явах нь тэд нар юмд их хянамгай. Бүр тэр нэвтрүүлэгчийг хөдөлгөөн бүрийг хянамгай харж байгаа ш. Бүр. Тэ? За энэ хүн хийж байгаа ажилдаа надтай ярилцж байгаа ярилцлагандаа хэр үн өгч вэ? Намайг ер нь ямар зорилгоор авчирсан юм бэ? Бүх хандлага, бүх юмдаа бид нар юмд хойрог байха байна. Бид нар сүмийн үйлчлэл манай сүмийнхаа хойрог биш. Гэхдээ л бид нар энээс амар болно. Та бид нар чинь үндэстэнд үйлчлэн шүү дээ тамина. Бид чинь үндэстнүүд орж ирэхэд үйлчлэх болсон шүү дээ. Одоо ерөөсөө айлгэр тэр чигээр хөдлөн шүү дээ. Абрахам дээр гурван тэнгэрлж ирэхэд ч одоо бүгд хөдлсөн ш. Эхнэр нь ч тийч гамбар хайраад л тийч зарцсан тугал муглаа ядлаа л тийч ч одоо бүгдээрээ хөдөлгөөнд орсон шиг бид нар бүгд хөдөлгөөнд орно. Эзний ажиллагаа эхлэхэд бид нар хойрог байха байна. Бид нар ерөөсөө нөхцөл байдал тасан зогцохгүй. Монголчуудын хамгийн аймар юмны нэг бол энэ шттэ. Бид нар чинь нэг үе барилга дээр хүн үхэлээлээ шттэ. Барилгаас болоод 7 хоногийн дараа бид нар дассан явжсэн шттэ. Хүй өнөөдөр нэг хүн үхсэн гэнийг оо ямар ядаргаатай юм өдрө олгол үхэж яах юм. Бараг үхэж байгаа танд их ядаргаатай байгаа юм байна л та. Бид нар дорхоно дассан байхгүй. Одоо өнөөдөр долларын үн өсөж байна. Ямар аймар юм бэ гэхдээ бид нар дассан. Энэ өсч л ийт. Эдгтээ тэрэнд өсгөд дасгад бол зүгээр баха. Эдгнээс бол айх юм бол байхгүй. Гэтэ бид нар юмд их тасамтгай. Бид нар маш хүчтэй сүмд алхаж исэн ч бид нар соргаг байдлаа алддаг тийм үү? Баянга сонсдог шин. Угаасаа би ийм байх хувьтай. Угаасаа би элит учраас би элит үгэл сонсно. Үгүй. Энэ байдлыг тэр алж өгнө гэдэг нь ямар сайхан бай. Бид нар дасгаа болох нь ашгүй нэг юм. Одоо л бид нар нэг хүчтэй магтаалт дасгаа болох нь. Бид нар дасан зогцоо байх нь. Хүний бие чинь тийм биз дээ. Ямар л юм уугаад энэ сүлдө үйлчлэгээ байдаг. Ягаад гэвэл би энэ дасан зогцсон учраас. Харин бид нар үргэлж фреш байх нь шүү дээ. Өдөр болгон бид нар түүний өмнө шин талах мэт байх нь шүү дээ. Оршихуйн шин талахыг та нар бидний хуучин гэрээн шин талах шиг. Бид нар чинь дэлгүүрт орохоор атар талах авахаараа өнөөдөр их биз. Яг өнөөдөр их үйлчлэл үнэрлээ аль ингээлт уургаал сайхан шажиган зэвэл авдаг үстэ. Өдөр болгон бид нар шин байх нэ. Дасан зогцдог өвчин биднийг үрд орхих нэ. Би энд үнэхээр баяртай байгаа. Муар явж л байдгийг, сонсч л байдгийг, Джонтон Дэвид ярьж л байдгийг, Филип Пастер ирж л байдгийг, би сууж л байдгийг. Тэгээ юу болсон юм?
ингэж хэлж байгаа хүн та дэндүү их дасан зогцчээ. Бид нарт дасан зогцхойц бурхан байдгүй шүү дээ. Харин бид нар түүнд хүртэл дасан зогцдог гэж та бодчих. Тэр өдөр болгон ямар сайндал Давид гэж дуулах юм бэ? Өдөр болгон таны нэгүүлсэн шин юм а гэж. Давид бол дасан зогцдог ДНК байгааг واخхой тэрэнд. Тэрний өдөр болгон түүнд нэгүүлсэн цоошин өдөр болгон шинээр нэг юм нээдэг байсан. Харин бид нар бурхан тий байш байгаш тач байж л байгаа тий. Мэдэн штэ би ч мэдгэл юм яриад ах юм айгуу сони. Жог шинэлэг юм ярил та. Дэндүү дасаж харин бид нар бурханд бурхан бидэнд дасан зогцоог байхад бид нар түн дасан зогцох ирэхгүй. Өдөр болгон бид нарын хувьд тэр шин хിവэрэй л байна. Өдөр болгон тэр бидний хувьд өөрийнхөө хинбэ гэдэг шинээр нэн харуулсаар л хана. Аа яг үнэ одоо би яг оллоо. Бид нар түүний оршихуйн таал руу таалал бидний дээр бууж ирэхэд бид нар түүнийг маш олон талаас нь харж эхэлнэ, таньж эхэлнэ. Бид нар бурхан эцэг гэж мэднэ. Эцэг учраас тэр намайг хувцалж, хооллож, ундалж яах ёстой гэж бид нар амьдэрдэг байсан. Харин дараад нь бид нар тэр эцэг учраас би яаж юм олохыг тэр надад заах юм байна гэж олж эхэлсэн. Харин тэр ямар эцэг вэ гэдгээ маш олон талаас нь бидэнд харуулна. Тэр ямар хаан болохыг харуулна. Тэр ямар бүтээгч болохыг харуулна. Тэр бид нар өөрсдөө сүнсний төлөвшөлтөнд очиход байна шүү дээ. Бид нар дадал зуршил одоо энэ гурван зүйл ярьсан тийм ээ. Энэ гурав бидний амьдралаас зайлаад бид нар хойрог байха болоод бид нар үнэхээр төлөвшөлтөнд хүрээд эхлэхийн цагт бид нар яах вэ гэхээр миний бүтээгч чинь энэ нэг юм байна гэдэг мэдлэг дотор орцсон байгаагаа мэдж эхэлнэ. Исая номын 41 дээр байна уу 42 дээр өнө та нар очиод үзээр юм. Манай бүлэг дээр цуглаж байгаа хүмүүс бид нар уншиж эхэлж байгаа шүү. Та уншиж байгаа юм зүгтээ. Тэн дээр ингэж хэлсэн маа. Одоо хүмүүст очиод чиний бурхан бол ийм ээ гэж заах хэрэггүй болно гэж. Хүүхэд хүртэл миний бурхан хинбэ гэдэг амьд мэдлэгээр дүүрэх болно гэсэн юм. Одоо яг энэ дүнгэж 17-оос 30-аад насны хооронд явж байгаа энэ залуучууд сүмд ер нь бараг л биднээс бага хугацаанд явж эхэлсэн хүмүүс ч тийм нар ч мэдэх болно. Өнөөдөр энэ ч өлгийтэй энд хилтэй хилгүү хөлтэй хөлгүү хүмүүс байж байгаа. Эднэр бидний насан дээр юу болохыг та мэдэж гэнэ үү? Зүгээр баллистик пуужин заяа. Зүгээр атомын бөмбөг бишээ, бүр ус төрөгчийн бөмбөг болон заяа. Тэгээ бид нар баярлна бурхандаа. Мөнхцэг минь ээ, таны хийсэн ажил үнэндээ тасарсан юм байна. Энэ хүмүүсийг хараач. Дасан зогцтгоо болно гэсэн. Цаашаа. Бид нар агуу бүтээгчээ таньж мэдэх юм а. Бид хэн болохоо мэдэж улмаар Бурханаас өөрсдийн ажлын томлогоогоо хүлээн авна. Оо. Оо. Та одоо гайх чинь үү? Яагаад Бурхан надад хийх ажлыг маань хэлж өгөхгүй байгааг? Хийх ажлыг маань тэр одоохондоо хэлж зарим нь хэлээд өгсөн байгаа. Зарим ихэнхт маань хэлж өгөөгүй байгаа. Та тэгэхэр сүнсний тэгэхэр хаалга нээгдэх хэрэгтэй байна. Цаг ирчээд байна хаалга нээгдэнэ. Би энэ ямар уялдаа холбоотой юм бэ? Тийм үү? Хаалга нээгдэхээс өмнө бид нар энэ сүм төрөөд 5 жил болсон. 5 жилийн турш бид нар чинь дээр доороо оролцоод л хэвээр зүгээр тийм ээ. Тэвэрлдэл, уйлдалтал, хэрэлдэл, мудалцал, эвлэрлдэл, уучлалтал ингээл бүгэ явснаа та. За одоо 5 дахь жилдээ ирлээ. Одоо 11 сарын 11-нд бид нар энэ ертөнцид мөндэлснийхээ 5 жилийн ой хийх гэж чинь 5 нас хүрлээ шүү дээ бид нар чинь. Харин одоо хаалга нээгдэж байна. Юм орж ирж байна. Би хүлээж авч байна. Би тийшээгээ хүчрхэг нэгэн мэт хүч төрөн орж байна. Бурхны хаанчлал хүчтэй хүмүүс төрөн ордог газар болохоос ш. Зүгээр хүрээдэр над руу ор гэдэг газар биш аахгүй. Би алалцчихэж ордог газар аахгүй тийшээ чин заяа. Тэгээ бид нар тийшээ орлоо. Сүнсний хүчтэй төлөвшлэн дээр очлоо. Бид нар бүтээгчээ таньж эхэллээ. Одоо ямарч эчнээ мэдлгээр биш. Би шууд мэдлгээр таньж авлаа. Түүний оршихуйн таалал миний дээр амьдрлаа. Тэр намайг таалж байгаа гэдгийг харлаа. Одоо яах нь ус удаа. Маач хийх ажил чинь. Эсвэл бид нар юу ойлгохгүй. Болоогүй бахт.
Та нар зүгээр хүүхдэр төсөөлөд үзээрэй. Минийхөө хэн болмоор байна? Тэд нар үуч бодохгүй. Ерөнхийлэгч болно. Ерөнхийлэгч гэж болохын тулд яадаг юм, юун дотор чанагддгийг, юуг туулах хэрэгтэй юм, юуг туулахгүй байх ёстой юм, тэ? Бие яаж авч явах ёстой юм, итгэл үнэмшил чинь хаана байх? Тэр бол хамаагүй шүү хүүхдэд. Ерөнхийлэгч болно. Бид нар баярлаа. Өө ямар гоё. Бид нар ч ундаа баярлаад байгаа юм, тэ? Би бол миний хүүхд төрөхийлэгч болсон байхын тулд би бол тэр хүүхдийн төлөө мөлөө их юм хийсэн байж таарна. Бурхан тэрийг чинь урьдчилан төрүүлсэн байж таарна. Яг л та ерөөсө зөндөө юм болно шүү дээ. Харин бид нар тэр бүгдийг ухаарад ирэнгүүт бурхан яаж юм хэр а одоо бол би чамд томилолтыг чинь бичиж өгье. Одоо чи минь жохон минь дэлхий дээр ийм томилолттой ажил хийх юм шүү гэдгийг хэлж өгнө гэж байгаа байхгүй. За өнөөдрийг хүртэл бид эцгээр тавигдсан асран хамгаалагчдын дор байсан өсөж том болон шин түвшинд гарах цаг яг одоо ирээд байна. За энэ миний ярих гэдэг хоёр дахь зүйл аа. Галат номын 4:1-2 дээр байгаа. Энийг сая бас UB пастор болсон конференц дээр маш их ярьсан. Бид нэр том хүмүүс болох тухай. Яг ингэж үг бүрчлээ яриаг үж гэсэн бүх санааны цаана энэ явж ирсэн. Гэхдээ хэдийгээр өв залгамжлагч би Галатын 4:1-2 уншиж байгаа шүү. 1:4-1-2. Гэхдээ хэдийгээр за ингээд дуусгая. Хэдийгээр өв залгамжлагч нь бүгдийн эзэн мөн боловч хүүхэд байхдаа боолоос ялгагдах юмгүй байдаг. Харин тэрээр эцгийнхээ урьдчилан тогтоосон өдрийг хүртэл асрамжлагсад болоод итгэмжлэгдсэн хүмүүсийн дор байдаг гэж хэлэх байна. За, сая Джон Бивер ингэж хэлжсэн байхгүй юу? Есүс явахынхаа өмнө дагалдагч нартаа одоо би та нарыг боол гэж дуудахаа болно. Харин би та нарыг анд нөхөд мэн гэж дуудана. Яа гэвэл эзэн боолдоо бүх юмаа хилдэггүй. Харин найзтай бол хилдэг гэсэн. Бид нарт тэгэхэр боол байдаг үе байх нь. Галат нам өөрөө бидэнд ингэж хэлсэн. Одоо та нар уул нь л өв заламжлагч боловч та нар тодорхой хугацаанд заавал хин нэгний харгалзалт дор боол мэт амьдрах хэрэгтэй байсан. Мөн биз? Хин нэгэн бидэнд заах хэрэгтэй байсан. Хин нэгэн биднийг загнах хэрэгтэй байсан. Хин нэгэн биднийг бойл гэж хэлэх хэрэгтэй байсан. Тийм үстэ. Бид нар хүүхдүүдийг тодорхой хэмжээнд тэгдэг штэ. А Америк маягийн хүмүүжил болохоор хүүхдийг дураар нь ойлгох гэдэг. Харин бид нар бол энэ буруу гэж үздэг. Бид нар хүүхэд зөв замаараа явсан байхын тулд хаяа алгадаа давхын зүйтэй гэж үздэг. Бид нар тодорхой насанд хүрэх хүртлээр бидний харгалзалт дор амьдрах ёстой. Гэхдээ яг боол шиг. Угаа, айгаа угаа гэвэл тэр угаана. Жигчэлдээ яв гэвэл тэр явна. Шүдээ угаагаа чи хэлэх ёстой юу? Хэлэх ёстой. Гэхдээ дандаа юу? Үгүй. Харин өнөөдөр ямар цаг ирж байна гэхээр бид нар боол мэт хин нэгний харгалзалт дор биш. Харин төлөвшсөн хөвгүүд мэт гарч ирнэ гэж хэлж байгаа байхгүй. Төлөвшсөн хөвгүүд мэт. Энэ нь оо за надаа пастор ирэхгүй болж байгаа юм байна. Бүх гинжин холбоос хിവэрэ. Бид нар Филипп пастрын ирэлтийг болиулж болохгүй. Пастра цаг ирлээ би том боллоо бай бай гэж болохгүй. Ээж аав би ямар ухаантай яатсан гэгэрцэн сэхэрцэн байсан ч үргэлж миний ээж аав тэд нар үргэлж ухаантай тэд нар үргэлж хүндлэгдэхгүй ч угааса тийм байсан байгаа байх болно. Тэгэхээр бид нар энийг ойлгох ёстой. Залгамжлал өв залгамжлагч мөртлөө боол мэт байна. Тэр өдөр чинь дуусахад өөрөөр хэлбэл бид нар муу ярын хүчний дор баригдхаа болно. За энэ бол Ром номын 7-р бүлэг тэр чигээр байгаа. Бид нар Ром номын 7-р бүлэг дээр амьдарч ирсэн. Амьдарж байгаа одоо. Харин хаалга нэгдээд бид нар хаанчлал руу хүч төрөн ороход бид нар Ром номын 7-р бүлгээс Ром номын 8-р бүлэг рүү шилжих болно. Би энийг дараагийн бүтээн сайд дээр ярихыг хүсэж байна. Тийм учраас та яах нь байх нь гэртээ очиод Ром номын 7-р бүлгийг унш. Пойл яагаад тэгж бүр гаслан байж өөрийгөө дуудаж байгааг та тэндээ сонсох гээд үзээрэй. Би яагаад хүсээд байгаагаа хийж чаддгүй юм бэ? Сүнс минь хүсээд байна гэтэл хийхгүй байна. Харин махан би сүнсний хүсдгийг хийхгүй өөрийнхөө хүслээр ажиллаад байх юм аа. Туйл тэгэхэр сүнсний хүсдгийг хийж чадахгүй махан бидэн боолчлогдож байсан үе байсан гэдгийг 7-р бүлэг дээр харуулсан байхгүй юу? Гэхдээ 8-р бүлэг дээр тэр тэрийг тасдаж хайсан байгаагаа хэлж байгаа. Тэгэхэр энийг яриад байгаа байхгүй юу? Харгалзлалд ороос гарч ирнэ гэдэг чинь.
Тэм учраас эцэг минь бид нар танд талархаж байна. Таны хэлж байгаа бүх үгс үнэн гэж бид нар хүлээж авч байна. Бид нар таны үгсийг хүлээж авч байна. Тийм ээ. Хаалга нээгдэхэд бид нар үнэхээр хүч төрн орох болно. Хотын сүм үнэхээр удаан хугацааны турш сунгаанд бэлтгэдэж байсан. Харин одоо бид нар орох болно. Бид нар үнэхээр өөрсдийнхөө амьдрал дээр ялалтуудаа тунхаглах болно. Бидний ялалтууд нийлээд нэг том ялалт байх болно. Бид нар таны оршихуйн таалалтаар амьдрах болно. Бид нар айха болно. Хинч юу ч үтгийг айлгаж чадахгүй. Халлелуя, халлелуя, халлелуя. Ариун сүнсээ бидийг танд руу ойртох тусам та бидэнд лөө ойртох болтугай. Танд лөө ойртох тусам та ойртооч. Бид нар ойртоход та ойртооч. Та юмсаа хилж өгөөч аваа. Халлелуя, халлелуя. Мөнхийн аав. Оо мөнхийн эцэг. Тийм ээ эзний сүнс бидэнд хэлсэн. Та нар их хэлж над руу ойрт. Тэгвэл би та нар руу ойртох болно гэж. Аава бид нар танд л ойрт. Бид нар танаас айхгүй. Яагад вэ та бидний аав учраас. Харин танаас ганц алхам олдох үехээс имиж байна. Бид нар танд л улам ойртох болно. Та бидэнд өөрийн нууцуудыг илчлээрэй. Юу болох гэж байгааг бидэнд харуулаарай. Би Есүсийн нэрээр ярьж байна. Амен. Амен. Тэгээд цөмөрө дараагийн бүтээсэн өдөр үргэлжлүүл бид нар зөвхөн эхний нүрний тал дээр явж байгааг л таваадч. Гэтэ бид нар энийг ойлгож авах хэрэгтэй тийм үү? Тэгжээж бид нар зөв залбирна шүү дээ. Тэгээ дараагийн бүтэн сайдруу үзье. Хойно байгаа бүх зарлыг анхааралтай унш. Хин хаан хиний дор харьяалалтай хідэн цагт хаан цуглах юу ийхэ мэдэж авахгүй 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 ийхэ мэд